하나님 아버지, 오늘 이 시간 하나님 성령 임하여 주시옵소서. 그 옛날에 나를 만나 주신 그 하나님, 오늘 동일하게 이들을 만나 주시옵소서. 성령이 임하여 주시옵소서. 마음의 문을 열게 하여 주시옵소서. 주님을 찬양합니다. 예수 그리스도 이름으로 기도하였습니다. 아멘. 할렐루야. 맞습니다. 자, 우리 본문 오늘 우리에게 주신 하나님 말씀 잠시 읽고 말씀을 전하겠습니다. 마태복음 1장 1절부터 6절, 21절, 23절 여러분이 읽읍시다. Матай номын 1-р бүлгийн 1-ээс хамтдаа уншицгаая. 1-2-ын ураа. Авраамийн удам, Давидын удам, Есүс Христийн үгийн бичиг. Авраам Исаакийг төрүүлж, Исаак Яаковыг төрүүлж, Яаков Юда болон ах дүүсийг нь төрүүлсэн байна. Юда Периз Зерамарыг Тамараас төрүүлжээ. Периз Хизроныг төрүүлж, Хизрон Рамыг төрүүлж, Рам Аминадабыг төрүүлж, Аминадаб Нахшоныг төрүүлж, Нахшон Салмоныг төрүүлв. Салмон Рахабаар Боз Рутаар Обид төржээ. Обид Исийг төрүүлж, Иси Давид хааныг төрүүлсэн гэлээ. Уриагийн эмээс Давидд Содомоо төрсөн. 21절 다시 읽습니다. 21절부터 21-р ишлээс хамтдаа уншиж 1-2 ураа. Тэрээр нэгэн хүү төрүүлж тэр нь ард түмээ нүглээс нь аврах тул чи түүний нэрийг Есүс хэмээн дуудав. Идүүгээр энэ бүхэнд тохиолдсон нь иш үзүүлэгчдийн дамжуулан эзэн айлцсан нэгдлийн тул өгөө ингэхдээ харагдав. Хүмүүсийн бүхэнд олж хүү төрүүлв. Түүнийг Иммануэль орчуулбал Бурхан бидэнтэй хамт гэж тэд нэрлэн гэсэн юм. 아멘. 예, 사랑하는 여러분. 오늘 이 집회가 벌써 마지막입니다. 저는 오늘 집회 끝나면 다시 서울로 돌아갑니다. 그리고 비행기를 타고 호주로 갈 겁니다. 저는 마지막 여러분을 만나는 심정으로 이 말씀을 꼭 전달하고 싶어서 본문을 선택했습니다. 사실 어제까지는 비즈니스 미션에 대한 설명을 해야 되는 건가? 사업 얘기를 해야 될까? 고민했었습니다. 책을 사보세요. 그것으로 정리했어요. 농담이에요. 내 책 찾아도 없어요. 요즘에 오래됐어. 두란노 전화해도 없다고 할 거예요. 그러니까 책 사라고 얘기하죠. 책 사라고 얘기했죠. 죄송해요. 또 만담하는 것 같죠? 예, 어찌됐건 본문을 시작할 때 저는 이 본문이 좀 어려울 거라 생각했습니다. 근데 어제 여러분들 기도하는 것을 보고 이 정도는 충분히 소화하겠다. 그리고 보통 마지막 날은 시간 초과해도 되잖아요. 저 호주에서 왔다니까요. 시간이 초과돼도 용서해 주세요. 누누이 말이지만 졸리면 주무세요. 거기에 대한 깊은 상처가 저한테 있습니다. 좀 이따 그 상처에 대해서 얘기해 줄게요. 예, 오늘 본문은 우리의 구원자이며 우리가 아바 아버지라고 부르고 믿고 따르는 그분에 대한 족보와 그분에 대한 이름이 나옵니다. 보통 예수님을 처음 믿게 되면
ерөнхийдөө хүмүүс Есүст анх итгэхдээ 그분을 예수로 나의 구주로 영접하게 되면 түүнийг Есүс хэмээн өөрийн аврагчаар хүлээн авахдаа 성경을 보고 싶어 합니다. Библийг уншихыг эрмэлздэг. 그때 사람들은 창세기부터 시작을 합니다. Ихэнх хүмүүс тэгээд Библийг барьж аваад Эхлэл номоос уншдаг. 창세기 재밌어요. Эхлэл ямар ч гэсэн сонирхолтой. 그리고 출애굽기로 넘어갑니다. Египтээс гарсан руу орно. 출애굽기 완전 재밌어요. Гэтэл буюу Египтээс гарсан ч гэсэн маш сонирхолтой. 그다음부터 심란해집니다. Тэгээд сонирхол буурж эхэлдэг. 민수기를 만나요. Тооллоготой уулзна. 인내합니다. За ямар ч гэсэн хөвчээд өнгөрүүл. 그다음 레위기를 만날 거예요. 레위기. Левит руу орно. 그다음 신명기를 만날 거예요. Тэгээд дэд хууль руу орно. 그러면서 이 종교는 나하고 안 맞는 종교라고 생각하게 될 거예요. Тэгээ уцаад за энэ шашин ч юу надтай таахгүй. 너무 어렵고 재미가 없어요. Маш хэцүү тэгээ бас сонирхолгүй болж эхэлнэ. 그때 고민을 하고 있을 때 Бодож эхэлнэ. 옆에 있는 권사님이나 집사님들이 Тэгээд иргэд нь цуглаануудаа явсан настай ахлагч нар 신약부터 읽어봐 이럽니다. тэгээд зэрэг за шинэ гэрээнээс эхэлчих. 신약에 제일 먼저 피면 마태복음이 나옵니다. Шинэ гэрээний хамгийн ихний ном Матай ном. 오늘 본문입니다. Өнөөдрийн текст. 누가 누구를 낳고 누가 누구를 낳고 누구는 누구의 아버지라는 얘기가 쭉 나옵니다. Хин хэнийг төрүүлсэн, хин хэнийг төрүүлсэн, энэ нь энэний эцэг гэж үргэлжлэл гарна. 우리 가문의 족보도 저는 모릅니다. Би өөрийнхөө хэдэн үеийг ч гэсэн мэдэхгүй шүү дээ. Тэгээ миний ураг хаанаас хааныг мэдэхгүй. 예수의 족보가 재미가 없습니다. Гэтэл Есүсийн ураг хэдэн үеэрээ гараад ирэхээр ямар ч сонирхолгүй. 그러면서 또 상처를 받아요. Тэгээд дахиад шахах. 이 종교는 나하고 안 맞는 종교구나 За энэ шашин ч ер нь надад таахгүй нэ. 라고 포기한 분들을 간혹 만납니다. Ингээд үүнээс зөнд нь оргичдаг хүмүүстэй заримдаа уулздаг. 여러분 족보를 읽으면 재미가 있어요? Ургийн бичиг гэдэг зүйлийг дараалал нь унсаар сонирхолтой байх уу? 마태복음 1장을 통해 나는 은혜를 깊이 받았다는 분들 За Матай номын 1-р бүлгээр би өстэй бурхнаар ивэгцэнэ гэж бодож байгаа юм байна. 만일 있다면 정상이 아닐 겁니다. Олон хүмүүс байна гэвэл та хэвэн биш шүү. 머리에 꽃은 안 꽂아도 되지만 이상해요. Гэтэ учиргүй толгоонд цэцэг хадаад гүйхгүй ч гэсэнтэй хэвэн биш дээ. 민수기, 레위기, 신명기가 재밌다 이분도 이상한 겁니다. Тооллого, Левит, дэд хууль ч гэсэн надад үнэхээр гайхалтай сонирхолтой ном гэж байгаа хүмүүс ч гэсэн төдийлэн хэвэн биш хүмүүс. 여하튼 그럼에도 불구하고 Ямар тач 오늘 저는 이 족보를 통해 өнөөдөр энэ ургийн бичгээр 예수 그리스도의 숨은 은혜가 너무나 크기 때문에 Есүс Христийн нууцлал нэгүсэл үнэхээр агуу тул 여러분들과 함께 이 본문을 나누고자 합니다. та бүхэндээ энэ ихтер төвлөрч хуваалцахыг хүсэж байна. 자, 여러분 모두가 너무나 잘 알고 있는 Та бүхний маш сайн мэддэг 예수의 이름엔 두 가지가 있습니다. Есүсийн нэрэнд хоёр утга байна. 첫째 오늘 본문 21절에 나와 있습니다. Нэгдүгээрт нь өнөөдрийн эхийн 21-р эшлэлээр гарч байгаа. 아들을 낳으리니 이름을 예수라 하라. Хүү төрүүлж нэрийг нь Есүс гэж нэрлэнэ. 이는 그가 자기 백성을 Учир нь тэр өөрийн ард түмнийг 그들의 죄에서 구원할 자이심이라 하니라. нүглээс нь аварна гэж хэлв. 예수님의 뜻이 뭐예요? Есүс гэдэг нэрний утга нь юу вэ? 자기 백성의 죄에서 구원하였다 하여 구원자의 뜻이 있습니다. Өөрийн ард түмнийг гэм нүглээс аварсан нэгэн буюу аврагч гэсэн утга байна. 여러분 이 부분은 믿는 사람이면 다 그것을 인정하고 믿습니다. Энэ хэсгээр Христэд итгэдэг хүн бол бүгд итгэн хүлээж авдаг гэсэн. 예수님은 우리를 죄에서 구원할 주님이시며 Есүс биднийг гэм нүглээс аврагч эзэн буюу 이분은 창세기 때부터 족보를 통하여 혈통을 통하여 구원을 약속해 주셨다. энэ нь Эхлэл номноос эхлээд өөрийнхөө ургийн дагуу аврал гэдэг зүйлийг бидэнд амлаж ирсэн юм. 라는 것을 알고 있습니다. Энэ сар мэддэг. 그런데 족보를 조금만 더 살펴보면 무언가 이상한 점이 발견됩니다. Гэтэ Есүс Христийн ургийн бичгийг нарийн гарах юм бол сонирхолтой зүйл илэрнэ. 대부분의 족보는 남성들이 나옵니다. Ихэвчлэн ургийн бичиг гэх юм бол эрэгтэй хүмүүсийн нэрсийн дагуу явдаг. 근데 오늘 족보엔 4명의 여자가 나옵니다. Өнөөдөр Есүсийн ургийн бичиг 4 эмэгтэй нэр дурдсагдаж байна. Тамар, Рахаб, Рут, 바세바라는 여자입니다. Басеба хэмээх эмэгтэй. 특별한 경우 이스라엘 사람들도 여성을 족보에 올릴 수는 있어요. За яг тусгай нөхцөлд Израилийн хувьд гэсэн эмэгтэй хүнийг ургийн бичигтээ оруулах тохиолдол байх нь байна. 무엇인가 나라를 구했거나 Улс их орныхоо төлөө гавьяа байгуулсан ч юм уу. 뭐 그런 행적 있는 사람은 올릴 수 있어요. Ийм түүхэнд уул мөрөө үлдээх дайны хүнийг бол оруулж байна. 근데 이 4명의 사람들은 이상한 사람들입니다. Гэхдээ энэ дөрвөн эмэгтэй сонин хүмүүс. 이분들을 살펴볼게요. Энэ хүмүүсийн тухай судлаа. 첫 번째는 다말입니다. Нэгдүгээрх нь Тамар гэдэг эмэгтэй. 창세기 38장을 보면
Эхлэл номын 38 дугаар бүлгийг харах юм бол 유다라는 사람이 나옵니다. Юда гэдэг хүн гарч байгаа. 이 다말은 유다의 며느리예요. Энэ Тамарын хувьд болохоор Юдагийн бэр 유다에게는 엘, 오난, 셀라라는 아들 3명이 있었습니다. Юдад болохоор зэрэг Ишуа, Села, Эл гэдэг 3 хүн байна. 3 хүүтэй Шила. 다말은 첫째 아들 엘의 부인이었습니다. Тамарын хувьд болохоор зэрэг өвгөн хүү Ерийн эхнэр байсан. 그런데 첫째 아들과 둘째 아들이 하나님 앞에 범죄하여 죽었습니다. Гэтэл Юдагийн өвгөн хүү удаах хүн Бурхны өмнө нүгэл үлдснээ улмаас амиа алдсан. 유다는 다말을 친정으로 쫓아버립니다. Юда Тамарыг төрлөх гэрлүүн хөөчихсөн. 여러분 이해할 것이 있어요. Эндээс бид нэр ойлгох ёстой зүйл нь юу гэхээр 구약 시대 과부가 된다는 것은 хуучин гэрээний үед бэлэвсэрч үлднэ гэдэг нь 굉장히 위험해진 것을 얘기합니다. тухайн эмэгтэй өөрөө эрсдэлтэй байдалд орж байгаа гэсэн. 법적인 보호를 받지 못합니다. Хуулийн дагуу одоо ямарваа нэг ирэхгүй 다말은 과부가 된 거예요. Тамарыг бэлэвсэрсэн гэсэн. 그래서 자기가 살기 위해서 Өөрөө амьд үлдэхийн тулд амьдрахын тулд 시아버지 유다를 속여서 хадам аав Юдагаа уурж байгаа. 창녀를 변장하고 Өөрийгөө одоо янхан эмэгтэйн дүрд хувирган 시아버지 유다와 동침하여 хадам аав Юдатагаа 유다의 자식을 낳습니다. Тинхүү хадам аавынхаа хүүхдийг гаргаж. 오늘날로 말하면 Өнөөдрийнхөөр тайлбарлах юм бол 시아버지는 며느리가 속여서 хадам аавгаа бэрн хуураад 자식을 낳았고 хүүхдтэй болсон. 그 자식의 후손이 예수라는 겁니다. Тэр хүүхдийнх нь үр удам Есүс гэсэн. 예수님의 혈통이 그닥 윤리적인 것 같지가 않습니다. Есүсийн удам төдийлөн ёс зүйн хувьд зөв биш юм шиг санагдаад. 저는 이게 희한했어요. Энэ надад их сонирхолтой санагдсан. 예수를 왕으로 얘기해야 되는데 Есүсийг бид нэр хаан гэж өгөмжилдэг. 메시아라고 얘기하는 족보잖아요. Месиа гэж нэрлэгддэг тэр хүний ураг. 그런데 이런 불경한 여인은 빼야 될 것 같아요. Ийм бузар үйлдэлхээс эмэгтэйг эндээс хасах шаардлагатай юм шиг. 숨기고 얘기하지 않았어야 돼요. Нуух шаардлагатай, энэний талаар заавал дурдах шаардлага. 근데 성경은 기록하고 있습니다. Харин Библи энэ тал дээр тэмдэглэн үлдээсэн. 두 번째 라합이라는 여성입니다. Хоёр дахь эмэгтэй хувьд Рахаб гэдэг нэртэй. 직업이 창녀입니다. Мэргэжил нь болохоор зэрэг биеэ үнэлэгч. 세 번째 루시라는 여성입니다. Гурав дахь болохоор зэрэг Рут гэдэг эмэгтэй. 이스라엘을 그 무시하는 이방 민족의 여인이었습니다. Израильд үл тоомсорлогдсон хар үндэсний эмэгтэй. 왜 예수님은 그 족보 혈통에 Яагаад Есүс энэ ургийн одоо бичгтээ 굳이 숨겨도 되는 이와 같은 이방인과 창녀 혈통을 보여주고 있었을까요? заавал дурдаад байх шаардлагагүй ийм харь хүмүүс янхан эмэгтэйчүүд ийм ичгүүртэй хүмүүсийг оруулсан юм бол 그리고 마지막 다말이 밧세바입니다. Басабагийн тухай гарч байгаа. 우리 다 함께 사무엘 하 11장 2절을 보겠습니다. 2-р Самуэль 12-ийн 2-ыг харцгаая. 여러분 읽어주세요. 11-ийн 2-ыг харцгаая. 1-2-ийн 3-ыг. Тэгтэл нэгэн орой Давид орноосоо босож хааны өргөний дээвэр дээгүүр алхалж байгаад угаал үдэж буй нэгэн эмэгтэй дээвэр дээрээс харав. Тэр эмэгтэй төрөв ихэд үзэсгэлэнтэй ажээ. Тиймээс Давид элч нарыг явуулж түүнийг авчруулав. Эмэгтэй түүн дээр ирсэн Давид түүнтэй удав. Тэр эмэгтэй бодраас өршөөд гэртээ гай. 11장 4절까지 읽었어요? 네, 4절이 넘어가. 아, 2절까지만 하랬는데. 11이 거의 쉬다. 어찌됐건 제가 호주에 있는 브리즈번이라는 곳에 살고 있어요. 네, 아우스트랄리아 브리즈번에 살는데. 이 시골인데요. 저거 고도 가졌다. 6시만 되면은 깜깜해져요. 6시. 6시. 6 цаг болоход та 사람고 болдог. 호주는 6시 되면 모든 상점문이 다 닫아버려요. Австрали болохоор 6 цаг болоход бүх худалдааны газрууд үүдээ хааждаг. 적당한 활락이 있으면 제가 좋을 텐데 тодорхой хэмжээнд жоохон юу бол надад болон сайн надад байх ёстой шүү дээ бүгд хааждаг. 적당한 활락이 하나도 없는 나쁜 나라입니다. 활락? 적당한 유흥? 나이트? 술집? 이게 없어요. нэг тодорхой найрагчих газар байхгүй нэг тохируулаад найрагчих газрууд байхгүй. 뭔가 내가 가리키고 있는 느낌이 들어요. Тэнд би заагаад ирлээ тий. Аятайхан нэг найрагчгаар газар байх. 어쨌든 깜깜해요. Тас харанхоо. 그런데 여러분 이 본문은 구약 시대입니다. Энэ нэгхийн хувьд болохоор хуучин гэрээний. 다윗이 왕궁 옥상에 거닐고 다녔어요. Давид хааны ордны дээвэр дээр алхаж явсан. 그런데 왕궁에서 저 멀리 평민의 집이 보이는데요. Хааны ордны дээвэр дээрээс тэр хол
энгийн ардын гэр харагдсан тийм. 적어도 200m, 300m, 500m는 될 거예요. Багада 200, 300, 500 метрийн зайтай газар байх. 전등이 없어요. Гэрэл байхгүй. 근데 거기서 목욕하는 여자가 보인대요. Гэтэл тэнд усанд орж байгаа эмэгтэй харагдаад байна гэдэг. 여러분 잘 보일까요? Сайн харагдах болов. 그래서 성경도 아름다워 보이는 지라라고 얘기하고 있습니다. Тэр Библиэлд ч гэсэн гоё харагдсан гинэ гинөө юу гэж гарсан юм бэ? Нэ. Үзэсгэлэнтэй байжээ гэж Монгол хэлдэг. 여러분 아름답다는 겁니까? 아름다웠을 것 같다라는 겁니까? Энэ дээр илэрхийлэхдээ үзэсгэлэнтэй гэж илэрхийлсэн байна уу? Аль эсвэл үзэсгэлэнтэй юм шиг байна гэж илэрхийлж байна уу? 추측하는 거예요. Таамаг илэрхийллээ. 다시 그냥 지 마음대로 상상한 거예요. Давид өөрийнхөө төсөөлчихсөн хэрэг гэсэн. 여러분 근데 죄의 모습이 그런 거예요. Гмийн дүр төрх тийм байдаг. 특히 음욕은 이런 식으로 접근합니다. Тусгаалan одоо завхаар гэдэг зүйл ийм маягаар биднийг өдөөдөг. 먼저 멀리 있는 그 무언가를 눈으로 봅니다. Эхлээд тэр хоолойгоо ямарваа нэгэн зүйлийг нүдэрээ олж харна. 그런데 잘 안 보여요. Гэхдээ төдийлэн сайн харагдахгүй. 근데 그게 더 궁금해. Илүү сонирхол татнаа. 보일랑 말랑하면 더 궁금해. Харагдах харагдахгүй хоорондоо бүр сонирхол. 그래서 조금 더 보려고 집착을 합니다. Бүр нарийн харах гэж төвлөрч эхэлнэ. 남자분들은 이 집착이 문제입니다. Эрэгтэй хүмүүсийн болохоор ямарваа нэгэн зүйлд анхаарна гэдэг асуудал. 자기가 집착하고 또 집착하다가 Өөрийнхөө сонирхлыг татаад анхаарсаар 대충 누군가 목욕하고 있을 거라고 상상을 하게 되는 겁니다. за энд хэн нэг усанд орж байна гэд өөрөө төсөөлж эхэлж байна. 근데 그게 남자인지 여자인지 몰라요. Тэнд эрэгтэй хүн усанд ороод байгаа юм, эмэгтэй хүн усанд ороод байгаа юм мэдэхгүй. 그래도 그는 스스로 상상을 합니다. Тэгсэн ч гэсэн өөрөө төсөөлөд байгаа. 여자일 거야. За эмэгтэй л хүн байна. 무진장 이쁠 거야. Ямар ч байсан царайлаг байна. 머리는 길어. Урт устай байгаа. 냄새는 Үнэр 샴푸는 두봉이라는 걸 썼을 거야. дөвхөн гэдэг шампунаар угаасан баг. 향수 냄새 살내리 날 것 같아. Гой үнэртэй сүрчиг үнэрч байгаа. 그리고 몸매는 Биеийн хувьд 우와. 왕궁 옥상에서 저 멀리 선민의 집에 있는 여자가 그렇게 보이는 거예요. хааны ордын дээрээс тэр хор ардын гэрт усанд орж байгаа хүн тэгж харагдав. 그리고 상상하고 그 상상을 Төсөөлж 현실화시키게 төсөөлсөөр 되어요. хагаад тэр нь бүр өөрийг болохыг хүсэл олж орж байгаа. 여러분 이게 죄의 순서입니다. Энэ гин нүглийн дараа 순간적으로 죄를 지었다. хормын төдөл гин нүгэл үлдчихсэн үү? 거짓말이에요. Энэ худлаа зүйл. 갑자기 짓는 죄는 있다 없다? Гинт үлдэгдэх юм байна уу байхгүй юу? 없어요. Тийм зүйл байх. 그 전에 미리 마음에 Өөрчлөн хэдийн сэтгэлдээ 음흉한 준비를 품은 자들만이 завхаарлын бэлтгэлийг тээжсэн хийчихсэн хүмүүс л 그 죄를 범하는 기회를 가지게 됩니다. тэр гим нүгэлдээ хутгалдах боломж тэдэнд олддог. 여러분 상상해 보세요. Та бүхэн төсөөлөд үз. 매일 하나님을 생각하면서 Өдөр бүр бурхны талаар иргэсэн 하나님의 болж 말씀대로 살아가는 자가 бурхны үгийн дагуу амьдрагч нэгэн 어느 순간 여자를 봤다고 гинт нэг эмэгтэй харагдлаа. 탁 넘어가요? Шууд унаад өгөх. 아니에요. Тийм юм байх. 생각으로 먼저 범죄하고 Бодолдоо эхлээд гим 그 нүгэлдээ. 생각이 쌓이다 보면 Гин тэр бодол нь хоримтлагцаар 어느 хоримтлагдаад 순간에 이쁜 여자가 보면 넘어가는 거예요. нэг л өдөр царайлаг эмэгтэй өмнө унцдаг гэсэн. 그래서 무엇을 마음에 품고 사는가가 정말 중요합니다. Тиймдээ ч таны сэтгэлд юу байна вэ гэдэг маш чухал. 내가 마음에 돈을 품고 살면 Миний сэтгэлд мөнгө байнга эргэлдэх юм бол 돈의 노예가 되는 거예요. мөнгөний боол болж амьдрна гэсэн. 내가 마음에 욕망을 품고 살아가면 Би хүсэл шунлыг сэтгэлдээ тээж амьдрах юм бол 분란의 노예가 되어갑니다. тэр хүсэл шунлын боол болно гэсэн. 그리고 내가 마음에 명예를 품고 살면 Би зүрх сэтгэлдээ эрх мэдэл гэдэг зүйлийг тээж амьдрах юм бол 권력의 노예가 됩니다. эрх мэдлийн боол болно гэсэн. 지금 여러분 마음에 무엇을 품고 사십니까? Та өнөөдөр сэтгэлдээ юуг тээж амьдрч байна? 그것이 여러분들의 신앙의 위치를 결정하게 됩니다. Энэ нь таны итгэлийн байрлалыг тогтоож өгдөг. 사랑하는 여러분, Хайртай ахмадс минь, 예수를 품으면 Есүсийг бид тээхэд 예수의 사람이 됩니다. Есүсийн хүн бол. 여러분 한 방에 넘어지는 죄가 없습니다. Нэг л шууд унаад сүгүрчдэг гим гэж байхгүй. 너희 죄에 경계하고 죄를 경계하고 Гим нүглээс зайгаа барай. 매일매일 예수를 보고 살아 Өдөр бүр Есүсийг харан амьдрахад 예수의 제자가 될 수 있습니다. ингэхэд Есүсийн дагалдагч бол.
오늘 말씀을 통해 өнөөдрийн ихээс уламжлан 여러분 모두 이와 같은 다짐이 있었으면 좋겠습니다. та бүхэн яг үүнтэй адилхан бас сэтгэлдээ шийдээсэй гэж хүсэж байна. 예수를 바라보는 사람이 되게 주의 이름으로 축원합니다. Есүсийг харан амьдрагч Бурхны хүн болохыг эзний нэрээр хүсэж өрөөж байна. 여러분 다윗이 그랬어요. Давид яг тэгсэн. 상상하다가 결국 자기 체면에 빠져버렸어요. Төсөөлж байгаад өөрийнхөө төсөөлөлтөд унчихсан. 이쁠 거야, Хөөрхөн л байж таа. 아름다울 거야. Сайхан байж таараа. 한 번만 만나볼까? Ганц удаа уулзчих юм билүү? 어때 한 번쯤은 За ганц уулзчихад яах вэ? 그 생각이 꼬리를 물다가 Энэ бодол нь үргэлжилсэн. 그리고 여자를 부릅니다. Нөгөө эмэгтэйг дуудаж авчирна. 그래서 어떻게 됩니까? Тэгээд яах вэ? 11장 4절 지금 읽을게요. 11-р эшлэлийн 4-ийг одоо сая уншия. Одоо уншия. 1 2 3. Тиймээс Давид элч нарыг явуулж түүнийг авчруулав. Эмэгтэй түүн рүү ирсэн Давид түүнтэй унтав. Тэр эмэгтэй бузраас сэрвшээд гэртээ гарав. 여러분 이스라엘 율법을 보면 Израилийн хуулиас харах юм бол 여자가 한 달에 한 번 하는 그 기간은 부정하다라고 얘기하고 있습니다. эмэгтэй хүний сарын тэмдгийн үеийг бузар үе гэж нэрлэж байгаа. 제가 얘기하는 게 아니라 이스라엘 율법이 그래요. Израилийн хууль дээр тэгж байгаа. Би тогтоосон хууль биш шүү. 그래서 그 기간에는 제사도 드리지 못하고 Тэр үед эмэгтэй хүн тэр үеүүдэд эмэгтэй хүн дахил өргөж чадахгүй. 그 여자를 만지지도 못합니다. Тэр эмэгтэйд хэн нэгэн гар мурахч ирэхгүй. 율법이 그래요. Хууль тэгж байна. 그리고 여인은 Нөгөө тийм эмэгтэй хүн 그 기간이 끝나면 тэр хугацаанд дуусахад 반드시 오늘 성경처럼 яа харахгүй өнөөдрийн ихтер гарч байгаачлан 부정함을 씻기 위하여 목욕을 하게 되어 있습니다. бузраас цэвэршгийн тулд усанд орох шаардлагатай. 다윗이 여인을 불렀어요. Давид эмэгтэйг дуудсан. 너 왜 목욕했니? 밤에? Чи тэр шөнө яах гэж усанд орсон юм бэ? 네, 저는 한 달에 한 번 나는 그날이 끝났어요. Би сард нэг удаа ирдэг тэр сарын нэмгийн үе маань сая дуслаа. 부정함을 깨끗하기 위해서 씻었어요. Бузраас цэвэршгийн тулд усанд орсон. 그때 다윗이 무릎을 쳤어요. Тэр үед Давид уулга алдсан. 하늘이 준 기회구나라고 생각을 한 겁니다. Тэнгэр надад боломж хайлж. 그래 지금 이 여인과 동침하면 Одоо энэ эмэгтэйтэй би унтах юм бол 임신될 확률이 없겠구나. энэ эмэгтэй зэрэмшлэх боломж магадлал байхгүй. 다윗은 배란기를 안 거예요. Давид болохоор тэр мөчлөг гэдэг зүйлийг мэдчихсэн. 성경이 정확하게 얘기하고 있습니다. Библиэлд энийг маш тодорхой хэлж байгаа. 부정함에 깨끗해 하였으므로 더불어 동침하였다. Бузраас цэвэрсэн тул тэрээр дүнтэй унтав гэж. 다윗은 생각했어요. Давид бодсон. 이건 하늘이 허락한 불륜이다. Энэ Тэнгэрээс зөвшөөрсөн одоо юу 이건 불륜적 사랑이다. явуулт юм уу? 라고 생각했어요. Энэ яг энэ Бурхны зөвшөөрж байгаа хайр. 죄송한 얘기지만 Уучлаарай. 불륜을 저진 분들 이런 식으로 갖다 붙입니다. Хин нэгэнтэй явуулдаг энэ асуудлыг хүмүүс энэ байдлаар өөрсдөө зөвшөөрсөн. 자신들은 사랑이라고 합니다. Өөрсдөө бид биеиндээ хайртай гэдэг. 자신들은 로맨스라고 합니다. Бидний романс гэж нэрлэдэг. 사랑하는 여러분, 로맨스는 없습니다. Бидний хувьд тийм романс байх боломжтой. 하나님이 싫어하는 죄 중에 죄입니다. Энэ болохоор Бурхны өмнөх гим нүглийн дундах гим нүгэл. 여하튼 다윗은 정말 엄청 주도면밀했어요. За ямар ч зүйл энэ зүйл дээр Давид болохоор тэр маш нарийн одоо тооцсон. 그 기간에 불륜을 저지르면 Энэ хугацаанд би энэ эмэгтэйтэй унтчих юм бол 절대 임신이 안 되니까 ямар ч энэ жирэмслэхгүй юм чинь 완전 범죄를 저질 수 있다고 생각한 거예요. бүрэн дүрэн за энэ дээр би гим үлдсэн гэсэн зүгээрээ гэж үзсэн. 그런데 하나님이 기적을 베풀어 주십니다. Харин энд Бурхан гайхамшиг үзүүлсэн. 바세바가 빡 배가 나와요. Бацэбэгийн гидсэн номроод ирсэн. 그러니까 다윗이 또 걱정이 된 거예요. Давид дахиад санаа зовж эхэлж. 어떻게 하지? Яадаг вэ? 다시 2차 범죄가 시작됩니다. Дахиад хоёр дахь гим эхэлж байгаа. 남편 우리아를 죽여버립니다. Нөхөр Уриагийн амийг хорож. 그 엄청난 범죄의 공범, Энэ асар хүнд гими эхлэл болж. 그 여인이 바세바입니다. Энэ эзэн нь Бацэбэ болж таарч байгаа. 우리 예수님은 그 바세바의 자손이라고 기록되어 있다는 거예요. Харин бидний Есүс тэр Бацэбагийн үр удам гэсэн тэмдэглэл байна. 사랑하는 여러분, Хайр дахин дүүс минь. 왜 성경은 저도 여성의 이름을 예수의 족보에 기록했을까? Ийм эмэгтэйчүүдийн нэрийг яагаад Библиэлд Есүсийн урагт оруулж тэмдэглэсэн юм бол? 오히려 숨기고 감추어도 모자랄 판에 Хичнээн тэмдэглэхгүй нууж үлдээсэн ч болохоор ийм хүмүүсийг бүр далталж 왜 үлдээх юм 그것을 хүмүүсийг 드러냈을까? яагаад эдгээр хүмүүсийг илэрхийлэн гаргасан? 여기서 예수 그 이름의 첫 번째 의미가 나옵니다. Есүсийн анхны утга нэрний анхны утга илэрхийлэгдэж байгаа. 바로 첫 번째 주님은 우리의 구원자라는 겁니다. Есүс бидний аврагч. 하나님은 저 끔찍한 죄를 지은 저들을 용서해 주신 것 같이 Бурхан тэр
атгах гэмийг үйлсэн тэднийг л узарсан юм шиг санагдаж магадгүй. 우리가 십자가를 바라보고 주님 살려주십시오라고 하면 Бид загалмайг ширтэн хараад эзэн та намайг амьд үлдээгээч гэж гойход 저들을 살려주고 생명책에 기록한 것 같이 зөвхөн тэднийг л одоо амьдруулад амийн номд нэрийн тэмдэглэх юм шиг 그 санагдаж байна. 은혜를 우리에게 동일하게 주신다는 약속이신 겁니다. Тэр нэгүсэл бидний хувьд ч гэсэн мөн адил өгөгцөн гэдэг амлалтын илэрхийлэл. 우리의 죄를 용서해 주시는 주님, Бидний гэм нүглийг уучлах эзэн 그분이 예수 그리스도라는 겁니다. тэр нэг Есүс Христ гэдгийг илэрхийлж байна. 그래서 그것을 족보에 기록해 놓았습니다. Тиймдээ ч Есүс Христийн ургийн бичигт үнийг тэмдэглүүлсэн. 여러분이 죄 회개하면 주님이 용서하여 주십니다. Та бүхэн гэм нүгэлтэй бодлоход эзэн таныг уучлана. 아멘. Амен. 그런데 사단이 저와 여러분이 늘 속여요. Харин сатан биднийг байнга хуурсаар байна. 여러분 계속적으로 반복되어가는 죄에 대해서 Бид нэр үргэлжлүүлээд давтаад үлдээдэг байдаг гэм нүглийн тал дээр 사단이 이렇게 얘기합니다. сатан ингэж хэлдэг. 너 양심도 없냐? Чи чамд хүний мөс өчүүхэн жалах. 또 회개하고 또 죄 짓냐? Чи дахиад гэмшлээ дахиад наадсантайгаа уудах. 뻔뻔하지도 않아? Чи ерөөсөө сэтгэлж өгдөхгүй нэ? 너 그 죄 300번 지었어. Чи наад гэмтэйгээ 300 удаа холбогч. 그게 회개냐? Энэ юу наадах шиг гэмшил юм уу юм уу? 또 할 거잖아. Чи дахиад энийг хийн. 그러니까 회개하지 마 그럴 바에. Тэгэхээр чи зүгээр гэмшгэ болчих. 그게 더 양심 있는 거야. Тэр арай хүний мөстэй юм шүү. 라고 속일 거예요. Тэгэж сатан биднийг хуурдаг. 그래서 여러분이 회개하는 일을 멈추게 할 겁니다. Тийхүү таны гэмшлийг зогсооно. 사랑하는 성도 여러분, Хайртайхан хүмүүс минь 속으면 안 됩니다. хуурдагдаж болохгүй. 우리 하나님은 족보를 통해 약속해 주셨어요. Бидний бурхан ургийн бичгээр уламжлан амласан. 네가 수백 번 죄 지어도 Чи хэдэн зуун удаа гэм нүгэлтэй хутгалсан. 진정한 회개를 할 수만 있다면 Бурханы өмнө чи сэтгэлийн гэмшлэр ирэхэд 내가 너희 죄를 용서해 주겠다고 чиний 약속하신 гэм нүглийг уушлах болно хэмээн амласан. 조금 우리가 기도할 거예요. Бид үргэлжлүүлээд залбирна. 하나님 만나자고 기도할 겁니다. Бурхан та надтай нүг түлэн уулзаач гэж залбирна. 그런데 하나님을 어떻게 만날 수 있어요? Тэгвэл бид бурхантай хэрхэн уулзах чадах вэ? 하나님 어떻게 하면 만납니까? Бурхантай хэрхэн уулзах вэ? 구하고 찾고 두드리면 만날 수 있어요. Эрен хайж тогшоход түнтэй уулзах боломжтой. 왜 그냥 만나주면 안 되나? 왜 구해야 만나줘요? Бурхантай зүгээр очиод яагаад уулзах болохгүй нэ? Заавал эрен хайх шаардлагатай. 저는 탈북자 사역을 했다고 했습니다. Бид өргөслийн төлөөх үйлчлэлийг хийдэг гэсэн юм ээ. 탈북자 공장을 만들어서 탈북자를 50명 정도를 고용해서 사업을 했어요. Тэгээд одоо дөрвөсдөд зориулсан нэг үйлдвэр байгуулсан. Тэндээ 54 жирсэн 50 хүмүүсийг ажилд аваад ажиллуулсан. 혹시 쌈지라는 가방 알아요? Самжи гэдэг нэртэй цүнх мэдхүү. 돼지. 쌈지. 돼지, 쌈지. 쌈지라는 가방이 있는데 Самжи гэдэг цүнх байд юм байна. 상표 등록권이 제 거예요. За тэрний логоны бүртгэл одоо лиценз над дээр. 그 회사가 제 거였어요. Тэр компани манайх. 제가 입수했었어요. Би тэрийг одоо шилжүүлчихсэн. MCM이라는 가방 알아요? MCM гэдэг цүнх мэдхүү. 우리나라 제일 큰 공장이 우리 공장이었어요. Манай улстай хамгийн том үйлдвэр манай үйлдвэрээс. 다 탈북자들이 만들었어요. Бүгднийг дөрвөж орж ирсэн хүмүүсийн одоо гараас гарсан 어느 날 TV를 보니까 нэг өдөр телевиз үзчихсэн чинь MCM 광고가 나오는 거예요. MCM-ийн одоо сурчлагаа гарсан. 장인이 한 땀 한 땀 만든 가방. Одоо бидний настан одоо нэг бүрчлэн одоо ойсон одоо юу. 아니에요. 탈북자들이 미싱으로 만들어요. Тэр чинь дөрөвсөд юу яадаг шүү дээ. Гараараа ойдог биш. Манай дөрвөж орж ирсэн ажилчид машинаар ойдог шүү. 근데 그 MCM이 엄청 비싸더라고요. Тэгсэн ч гэсэн тэр цүнх үнэтэй. 이런 일을 하다 보니까 Ийм ажил хийгээд ирэхэд 몇 년 전에 전화가 왔어요. хэдэн жилийн өмнө надад нэг дуудлага ирсэн. 자신들은 옷을 만드는 공장이래요. Одоо манайх хувцсны үйлдвэрээ. 어떤 옷이냐? Ямар хувцс вэ гэсэн чинь 버버리라는 옷이래요. Побон гэдэг нэртэй. 버버리 코트 아세요? Побори хүрдэг байд юм байна шүү дээ. За. 자기는 영국에서 버버리, 미국에서 이렇게 버버리를 만드는 회사인데 Англид, Америкт хийдэг компани байна л да. 우리한테 탈북자 사연을 듣고 Одоо бидний дөрвөсдгийг ажиллуулдаг манай 버버리 үйлчлэлийг сонсоод 50벌을 저희한테 기부를 했어요. тэгээд тэр куртгийг 50-ыг манайд хандуулсан. 우리 여직원들이 난리가 났어요. Манай эмэгтэй ажилчид бөөн баяр. 버버리 오리지널 코트예요. Оригинал Побори юм байна л да. 가격을 보니까 200만 원이에요. Үнэн нь юу вэ гэхээр зэрэг 2 сая эвтэртэй. 그걸 50벌 줬어요. Тэрийг 50 хүрдэг гэсэн. 너무 좋아서 흥분이 됐어요.
үнэхээр баярлаад бүү баяр. 우리 여직원들은 자신에게 하나 떨어지지 않을까라고 기대 반 이런 소망을 담고 저를 쳐다봤어요. Эмэгтэй ажилчтай үжсэн надад ч гэсэн нэгийг олчихгүй байгаа гэсэн найдвараар намайг харж байгаа. 이들을 믿고 줬다간 이들이 훔쳐가겠다 생각이 들었어요. Би за эднэрт өгөөд орчих юм бол хулгайлаад аваад явчихна гэсэн бодол надад. 그래서 탈북자 여성들을 제가 직접 다 불렀어요. Өөрийн маань үндсэн солонгос ажилчтай 제가- ирж чадахгүй дөрвөж ирсэн дөрвөстэй нэг бүрчлэн би өөрөө дуудсан. 직접 나눠줬어요. Би өөрөө биечлэн тарааж өгсөн. 저는 탈북자들이 너무 좋아할 것이 상상이 됐어요. Би тэгээ нөгөө дөрвөж ирсэн дөрвөсөд маань баярлах байхаа гэж төсөөсөн. Солонгос ажилчид тэгтлээ баярлж байгаа юм чинь. 그런데 와서 얘기합니다. Тэгсэн чи ирээд надад хэлсэн. 촌스럽다. И ямар сонин хөдөөний загвар вэ? 누가 체크를 요즘에 입냐? Сүүлийн үед хин энийг өмсөх юм бэ? 버버리 알아요? 체크 있는 거? Энэ юутэй цахилгаантай юм уу да? Би тэр чинь бүр мэдэхгүй юм байна. 오히려 뭐 이렇게 있잖아. Дөрвөлж байдалтай нүдэн баяд. 그게 촌스럽대요. Тэр хөдөөний загвар ээ. Тэгэхэд хуучин загвар ээ. 니들이 더 촌스럽다. 씨. Та нар өөрсдөө бүр хоцрогдсон гараад байна. 오히려 쌀 달래요. Бүр ерөөсөө ойлгохгүй. 다른 상품권을 달래요. Өөр брендийг бидэнд өгөөч гэж шаардав. 그러니까 우리 여직원들이 말을 하는 거예요. Манай эмэгтэй солонгос ажилчид хэлж байгаа. 그냥 쟤네 말대로 해주죠. Тэднийг хэлснээр зүгээр соличооч тээ. 자기들은 그걸 갖고 싶은 거예요. Манай хүмүүс болохоор энэ ганц бүртгтэй авчих гээд байгаа ш. 저는 여직원들 물리치고 강제로 하나씩 다 입혔어요. Би хүчээр тэгээд эмэгтэй ажилчтай аргасан хайж байгаа нөгөө дөрвөстэй нэг бүрчлээ өгсөн. 그리고 돌려보냈습니다. Тэгээд гэрлүүн явсан. 근데 제가 좌절이 됐어요. Би жоо санаагаар унсан л та. 어느 날 보니까 그 코트를 한 명도 안 입고 다녀요. Харсан чи хийнэ ч нөгөө куртка өмсөж байгаа юм байна. 나중에 물어봤어요. Асуусан. 라면 한 박스랑 바꿨대요. Тэгсэн чи нэг хайрцаг рамянаар салцсан гэ. 쌀 한 포대랑 바꿨대요. Зарим нь болохоор нэг шуудаа будаагаар салцсан. 200만 원, 5만 원짜리로 바꾼 거예요. Тэгээд тэр 2 сая вооны өртөгтэй ямиг 50,000 воноор салцсан гэсэн. 너무 화가 났어요. Өөр хүрсэн. 제가 무슨 이야기 하는 겁니까? Би юу яриад байна гэвэл 가치를 모르면 그것이 아무리 가치가 있어도 үнцнийг мэдэхгүй бол тухайн зүйл хичнээн үнцэнтэй байлаа гэх. 가치 없이 라면과 바꿀 수 있다는 거예요. Ямар ч үнцэнгүй гойбонгоор салчих магадaltaй. 우리 직원들은 그 가치를 알았어요. Манай солонгос ажилчтай болохоор тэр үнцнийг мэдээд 그러니까 байгаа. 달라고 막 애를 쓴 거죠. Тэгээд нэгийг өгчөөштэй ганцыг олж авах гээд хичээгээд байгаа. 성령 하나님도 마찬가지입니다. Ариун сүнс бурхны ч гэсэн адилхан. 그래서 구하지 않고 찾지 않고 두드리지 않으면 하나님은 주시지 않는다는 거예요. Гойхгүй, ирж хайхгүй, тогшихгүй бол бурхан өгөхгүй гэсэн. 근데 성령의 가치를 알고 Ариун сүнсний үнцнийг мэднэ. 찾고 구하고 두드리면 하나님은 무상으로 주신다는 거예요. Ирж хайн тогшиход бурхан үнгүүгээр хүсгүүгээр ариун сүнсийг өгнө гэж. 사랑하는 여러분, Хайртай ахнаас минь 오늘 이 밤 성령 하나님 만나기 원하십니까? өнөөдөр энэ шөнө та ариун сүнс бурхантай уулзмаар байна уу? 기도 시간에 크게 구하세요. Залбирлын цагаар чангаар түүнээс 찾으세요. хаягараа 두드리세요. тогшоо. 우리 하나님은 만나 주실 겁니다. Бидний бурхан тантай уулзах бол 찾지 않으면 안 만나 주실 거예요. хайхгүй бол тантай уулзах. 오늘 밤에 하나님 만날 수 있는 저와 여러분들에게 주의 이름으로 축복합니다. Энэ шөнө бурхантай нүүр нүрээрээ уулзсан бид бүхэн байхыг хүсээр요. 아멘. Амен. 두 번째 그리스도의 또 다른 이름 오늘 본문에서 발견됩니다. Өнөөдрийн ихтэй Христийн хоёр дахь нэр гарч байгаа нь 마태복음 1장 23절입니다. 23 дугаар ишлэл Матай номын 1-р бүлгийн 예, 여러분 읽어보겠습니다. 1-2 харах дүн онгон бүсгүй хүүхэд олж хүү төрүүлнэ. Түүнийг Иммануэль орчуулбал бурхан бидэнтэй хамт гэж нэрлэнэ гэсэн юм. 첫 번째로 아까 말씀드렸듯이 Нэгдүгээрт хэлсэн сая хэлсэнчлэн 그분이 우리의 죄를 구원해 주신 분입니다. тэрээр бидний гэм нүглээс аварсан нэг. 두 번째 뜻은 Хоёр дахь утга нь 히브리어로 임마누엘이라는 뜻입니다. еврей хэлний Иммануэль гэж хэлж байгаа. 여러분 임마누엘 뜻이 뭔지 아세요? Иммануэлийн утга нь юу вэ гэдгийг мэдэх үү? 하나님이 우리와 함께 계시다라는 뜻입니다. Бурхан бидэнтэй хамт оршиж гэсэн. 다시요. Дахин хэлээ. 임마누엘 뜻이 뭐예요? Иммануэлийн утга нь юу гэлээ? 해보세요. 너무 중요해요. Маш чухал. 우리는 구주로서 주님은 너무 잘 알고 있어요. Бид нар аврагчийн хувьд эзнийг маш сайн мэддэг. 나의 죄를 용서해 주시고 Миний гэм нүглийг уучлаа. 그분이 나를 사랑하시어 Тэрээр надад хайртай тул. 나를 자녀 삼아 주신 그분은 너무 잘 알고 있어요. Намайг хүүгээ болгосон түүний талаар бид маш сайн мэддэг. 그런데 나와 함께하는 그
그 하나님을 여러분 놓치고 있다는 겁니다. харин надтай хамт өргөшрөгч тэр бурхныг бид орхидуулаад байдаг. 어릴 때 친구 한 명이 카페를 개업했습니다. Намайг баг залуу байхад нэг найз маань кафе нээсэн. 처음에 혼자 하다가 나중에 힘이 들어 사람을 고용했어요. Эхлээд ганцаараа ажиллаж байгаа дараа нь ажиллах хүнд болохоор зэрэг нэг ажилтан авч ажилласан. 그 아르바이트한테 오전에 카페를 맡겼습니다. Цагийн ажилчиндаа өдрийн цагаар кафега үлдээгээд ажилласан. 근데 한 달, 두 달 지나가는데 매출이 점점 줄어드는 거예요. Гэтэл 1 сар, 2 сар өнгөрөхөөр борлуулалтын орлого багасаад байна. 재료는 나가고 있는데 수입은 줄어들었어요. Тэгэхээр юу гэхээр зэрэг юу бүтээгдэхүүн одоо юу зардал юу 저에게 어떻게 하면 багаж та 좋니? гараад байгаа. Гэтэл борлуулалтын ашиг нь багасаад байна. 저에게 어떻게 하면 좋냐고 상담했어요. Тэгээд би яах ёстой вэ гэж надаас зөвлөгөө авсан. 제가 이야기했습니다. Би хэлсэн. 다이소 가서 1,000원짜리 백화점 가서 Ихтлгүүрт очиод 1,000원짜리 백화점 다이소라고 아세요? 1000 оны Daiso ихтлгүүр гэж нэрлэдэг шүү дээ. Daiso. 가짜 1000 모형 оны ихтлгүүр гэдэг. CC 카메라 하나 사서 천장에 달아놔라. Хуурамч CC камера гэдэг аахгүй. Нэг 5000-аар нэг хуурамч камера аваад ингээд буландаа наачих. 그리고 벽에 써놔라. Тэгээ ханан дээр биччих. 여기 CC 카메라 달려 있음. Daiso-гоос авсан тэрийг наачаад ханан дээр одоо энд камера ажиллаж байна гэж биччих. 그래서 친구가 모형 카메라를 달아놨어요. Тэгээд хэлбэртүүдийн одоо Daiso-гийн камера манай найз наачихсан. 여러분 결과가 어떻게 됐을까요? Үр дүн нь яаж гарсан бэ? 돈이 없어졌을까요? Мөнгө сарнаад алга болоод дутаад байсан уу? 돈이 안 없어졌어요. Мөнгө нь одоо орлого нь үлдээд эхэлж байгаа. 이때 깨달은 게 있어요. Энэ үед ухаарсан зүйл байна. 가짜 카메라도 Хуурамч одоо камерч тавьсан. 카메라가 자기를 지켜보고 있다면 죄를 짓지 않는다는 거예요. Камерт би өвтөж байна гэдгийг хүн мэдхээрээ зэрэг тийм үлддэггүй. 아, 사람들은 누군가 나를 보고 있으면 죄를 안 짓는구나. Хүмүүсийн хувьд хэн нэг нь намайг харж байгаа гэж бодох юм бол тийм үлддэг юм байна. 그러고 보니까 생각이 나요. Тэгээ бодож хэлсэн. 사실 제가 한국에 있을 땐 제 별명이 김운전이라고 했어요. Намайг болохоор Кимунжон гэж хэлдэг байсан. Миний хожийг Солонгост тахад 제가 장사하면서 트럭으로 운전을 배웠어요. би юу гэхээр зэрэг 8 хийж байгаа хувцастаа одоо ачааны тэрэг жолоодоо сурсан. 한국에서 운전 잘한다는 것은 좋은 얘기가 아닙니다. Гэхдээ Солонгост жолоо сайн барьдаг хүн гэдэг чинь тийм сайшаалтай нэр биш л дээ. 저는 끼어들기 달인이에요. Би болохоор зэрэг одоо урдуур дайрах тал дээр маш 저는 гаргав. 앞지르기의 달인이에요. Би урагшилж тавихтай гаргав. 저는 속도 위반의 달인입니다. Би хурд хэтрүүлэлттэй мар гаргав. 저는 문제만 생겨 옷 벗어요. Иймэрхүү үйлдэл гаргадаг. 시장에서 운전을 배웠어요. Ягаад гэвэл зах дээр ажиллаж байхдаа жолоо сурсан. 운전 너무 그지처럼 해요. Тэгэхээр жолоо барина гэдэг надад маш ер нь их хэцүү байна л да. 그런데 제가 호주에서 싹 바뀌었어요. Би Австралид очиод бүрэн өөрчлөлт. 저 요즘 법 완전히 잘 지킵니다. Би сүүлийн жолооны ардуудад хуулиа маш сайн байна. 전에 우연히 60km 가는 거를 70km 갔어요, 호주에서. Австралид яг санамсаргүй явж байгаа 60 км цагийн газар би 70 км цагтаа явсан. 카메라에 찍혀서 날라왔어요. Тэгээ камерт бичигдсэн нөгөө торгуулийн утас нь. 벌금이 150불이래요. Тэгэхдээ торгуул юу вэ гэхээр $150. 15만 원이에요. Тэр чинь юу вэ гэхээр 150,000 won. 얼마 전 아내가 속도 위반을 했어요. Саяхан манай ихнэр хурд хэтрүүлчихсэн. 우리 회사 차를 가지고 와서 속도 위반을 했어요. Компани машинтай явж байгаад хурдаа хэтрүүлчихсэн. 여보가 뭐 조용히 내밀어요. Ихнэр надад нэг чимээг нэг юм өгсөн. 여보 나 속도 위반했어. Би хурд хэтрүүлсэн. 저는 무식결에 받아봤어요. Би аваад үзсэн. 괜찮아 그럴 수도 있지. Зүгээртэй гэж хэлсэн болно авсан. 딱 열어봤어요. Нэгээ харсан чинь, дэлгээд харсан чинь 1950불 나왔어요. юу ихээр зэрэг $1950. 195만 원이에요. юу ихээр зэрэг сая 950,000 won. 아니 무슨 속도 위반이 195만 원이야? Юу вэ? Яасаа гэж хурд хэтрүүлээ гэж юу гэсэн үг вэ? Сая 너무 화가 났어요. $1950 гэдэг чинь уур урсан. 근데 먼저 괜찮다고 말했잖아요. Уулын би зүгээрээ гэж хэлээд авсан ш. 아내가 웃고 있어요. Ихнэр энийгээ зогсож байгаа. 너무 화가 나요. Бүр уур вэ? 요즘 우리도 갱년기거든요. Сүүлийн бид нар ч гэсэн 50 насны одоо мөчлөг эхэлсэн үе шүү дээ. 그래서 그걸 갖고 그 다음날 경찰서를 갔어요. Маргааш нөгөө торгуулийн утас аваад цагдаагийн газар очив. 왜 195만 원 나왔냐? Яасан гэж $1950 гарч байгаа юм бэ? 호주는 법인차를 개인이 보다 걸리면 따블이에요.
Австралийн үед юу гэхээр тэр хуулийн этгээдийн буюу компани машиныг хувь хүн жолоодож явж байгаа торгуулаа авах юм бол давхар торгуулаа авдаг. 근데 야간에 운전하면 그 따블에 또 따블이에요. Шөнийн цагаар жолоо барих юм бол давхар үржигдээд явсан. 근데 우리가 주일에 움직이면 휴일에 움직이면 그 따블에 또 따블이에요. Тэгээд дахиад давхарсан юу гэхээр тэр амралтын өдөр шөнийн цагаар жолоо барьсан хэрэгтэй болж байна. 결국은 법인차를 개인이 움직이지 말라는 거예요. Тэгэхээр тэр юу гэхээр тэр хувь хүн компани машиныг жолоодож болохгүй гэсэн ойлголт. 맞는 얘기인데 너무 억울한 거예요. Амралтын өдрөөр шүү дээ. Тэгэхээр зөв зүйл яриад байгаа юм л нэг л хомдолтой. 195만 원 냈어요. $1,950 тушаасан. 그 뒤에 저는요 Тэрний дараанаас 신호위반 정말 잘 지켜요. гэрлэн дохио маш сайн сахив. 30km면 30km로 가요. 30 км/цаг гэвэл 30 км/цагийн л байна. 60이면 60km 가요. 60 гэсэн бол 60-ын л байна. 내가 한국에 와서 60km로 달려봤어요. Би Солонгос ирээд 60-таа явж үзсэн л дээ. 뒤에서 강아지 야우 지나가요. Хажуунаас та хараад урсгаад өнгөрөө. 그래도 꿋꿋이 전 지켜요. Тэгсэн ч гэсэн нөгөөдгөө бариад явж 60 км. 왜냐면 야가 누가 나를 왜? 보고 있을까 봐. Хин нэг нь намайг харах үедээ гэсэн зүйл. 돈을 너무 많이 내니까. Яг мөнгө тэрний зоргоор мөнгө гараад байгаа ш. 우리는 누군가 나를 보고 있다면 Бидний хувьд хин нэг нь намайг харж байгаа гэж 법을 잘 지킵니다. хувь сахигдаад ирдэг. 그런데 왜 Харин 우리 하나님이 우리를 지켜보고 있다는 걸 알면서 우리는 잊고 사는 걸까요? Бурхан биднийг сахин харж байгаа гэдгийг мэдсээр ижил бид нэр умартчдаг юм бол 임마누엘의 뜻이 뭐예요? Иммануэлийн утга нь юу гэлээ? 하나님이 우리와 늘 동행하신다. Бурхан бидэнтэй хамт. 생각해봤어요. Би бодож үзсэн. 여러분과 내 안에 하나님 나라의 CC카메라가 다 달려있더라고요. Би болон бидний хүн нэгмөрийн дотор Бурханы хаанчлалын камер зоолттой байж. 그런데 우리는 CC카메라 없듯이 생활해요. Тэгэхээр тэр бид нар камергүй юм шиг л яваад байдаг. Камержуулагдаагүй юм шиг. 하나님이 전혀 안 보는 것 같아요. Бурхан ерөөсө харахгүй байгаа. 그래서 막 살아가요. Тэгэл сайхан амьдраад. 죄를 너무나 쉽게 범해요. Гэм нүглийг зүгээр гарын дор үлдсэн шүү дээ. 여러분 교회 안에서 얼마나 경건한 척 살아갑니까? Бид нар цуглаан дээр ирэхдээ ямар сайхан ариун 찬양하면서 царайтай гэдэг магтаад 얼마나 байгаа. 경건한 척 합니까? Ямар ариун царайтай зогсож идэг лээ. 그래서 집에 홀로 있을 때, Гэртээ ганцаараа байхдаа, 회사에 홀로 있을 때, компани дээр ганцаараа байхдаа, ажил 왜 дээр 홀로 ганцаараа 있을 때 байхдаа. 죄 가운데 빠져 허덕이십니까? Яагаад ганцаараа байхдаа гэм нүгэлд автчихад байдаг вэ? 여러분이 홀로 범죄하고 있을 때도 Таны ганцаараа гэм нүгэлдээ хутгалдаа сууж байгаа ч 우리 하나님은 임마누엘 하나님으로서 같이 동행하여 주십니다. бидний бурхан Иммануэль бурхан болохоор тантай хамт л байж. 하나님은 여러분들 혼자 있을 때 Бурхан таны ганцаараа байхад 죄송한 이야기 남자분들 잘 들으세요. уучлаарай л да. Гэхдээ эргэжтэй сайн сонсоорой. 여러분이 음란한 야동을 보고 있을 때 Та нар завхай одоо порно үзэж сууж 우리 байхад 하나님이 같이 보고 있어요. бидний бурхан хажууд гараа сууж байгаа. 왜 이런 사람 없잖아요. Ийм хүн байх юм шүү дээ. 아빠 좋은 야동 나왔어. Сайхан кино 같이 порно 보자. хамтуудыг ааваад авдаг хүн байхгүй шүү. 이런 가족은 이상한 가족이에요. Ийм гэр бүл байх юм бол согомтой гэр бүл гэсэн. 하나님보다 임마누엘 하나님이라는 거예요. Бурхан Иммануэль бурхан. 우리 안에 CC카메라 달려 있다는 거예요. Бид хүн нэг бүр камержуулагдсан. 여러분 저는 포르노가 보고 싶을까요? 안 보고 싶을까요? Би тэгвэл порно үзмээр санагддаг болов уу үгүй болов? 저는 궁금할까요? 안 궁금할까요? Би сонирхдаг болов сонирхдаггүй болов? 저는 유혹이 있을까요? 안 있을까요? Би одоо сорилтанд автдаг болов автдаггүй болов? 진짜 궁금해. Сонирхох үнэхээр сонирхол төрдөг. 나는 포르노를 어떻게 생각할까? 보고 싶을까? 안 보고 싶을까? Тэгвэл би порногийн талаар юу гэж боддог бол үзье гэж боддог болов боддоггүй болов? 얘기해봐요. Хэлээч. 아 보긴 봤지. 아 그거는 우리 지은이가 물어보는 거예요. 우리 지은이가 사춘기거든요. 아빠 포르노 봐? 지인이 манай охин л да одоо шилжилтийн насн дээр явж байгаа. Аваа та порно үздэг үү гэж надаас асуусан. 여자 아이인데 엄마한테는 안 물어봐요. Эмэгтэй хүүхдүүд ээжээсээ порно асуудаггүй. 다 저한테만 물어봐요. Бүгднийг надаас асуусан. 저도 궁금해요. 보고 싶어요. Би ч гэсэн сонирхол татдаг үзмээр үе. 그래서 우연히 이렇게 요즘 컴퓨터가 잘못 들어가면 뭐가 팍 떠요. Тэгээд санамсаргүй дэсвэлүүд компьютер дээр нэг юм дээр гарахаар өөдөө сүүн гэж гараад ирдэг. 최대한 늦게 눌러요. Чадлаараа удаан дардаг. 그러면 그 사이에 볼 수 있으니까. Тэр хооронд явж ирсэн гэс хараад амжиж шээ. 그게 너무 마음이 찔리는 거예요. Энэ миний сэтгэлд бас айгүй түүхтэй хэцүү байсан. 무언가 나를 지켜야겠다. За ямар нэгэн байдлаар би өөрийгөө хамгаалъя да. 그래서 우리 집 그 모니터에는요. Манай гэрийн монитор дээр
빨간 십자가 피 흘리고 그려져 있어요. Цаас улаан загалмай цус сонссон байж байгаа. 보려면 같이 보자. Үзэл хамт л үзье. 같이 보면 내가 본다. Хамт үзэл яг нь би одоо өнгөрсөн шүү дээ. Хамт үзэж байгаа бол одоо яа. 피가 뚝뚝 흘려 있는데 같이 못 보겠더라고요. Тэгэхээр тэндээс цус ингээд туслаад байж байгаа тэр загалмай өмнө би хамт 혹시 집에 가서 그거 보고 싶어서 막 힘들면 그거 걸어 보세요. та гэртээ хараад бүр үзэхгээ тарчлаад байгаа юм бол монитор дэлгэцэн дээрээ цус нь урсж байгаа загалмай тавиад үзье. 자기를 조금 더 지킬 수 있더라고요. өөрийгөө баг чадваргаас хамгаалах боломжтой гэсэн. 하나님은 여러분이 형제와 다투고 분노하고 막말하고 싸울 때도 Та бүхэн хэн нэгэндээ какогоор яг үзэн шараа хэрэлж явах үе. 다 그 자리에 항상 늘 함께 있어요. Тэр хүрээнд шин бурхан тантай хамт байж л. 저 어릴 때 우리 형하고 싸웠어요. Би багада ахтайгаа хэрэлцэн. 치고받고 싸웠어요. Бид хоёр бүр гар зөрсөн. 근데 우리 형한테 졌어요. Би тэгтээ ахтаа дийлсэн л дээ. 우리 형은 대형 양아치예요. Манай ах ер нь зэрлэгдүүлтэй. 옷을 벗으면 이렇게 착하게 살자 써 있어요. 착하게 살자. Хувцас энэ аятайхан амьдрал гэсэн бичиг байх юм байдаг. 그래도 싸우면서 막 욕하고 대들었어요. Тэгсэн ч гэсэн бид хоёр зодтолтой хоорондоо багын одоо 야, 이 хараад 강아지야! хөөе чи зэрлэгээ гэж. 그런데 우리 아버지가 봤어요. Аав харж ирсэн. 저 아버지한테 죽도록 맞았어요. Би хаавтаа өгтлээ задаас. 어디 벌어놓게 형한테. Чи яасан гэж ахыхаа эсрэг. 어디 부모 앞에서. Эцэгийнхээ өмнө та хоёр юу хийж байгаа? 맞고 나서 그 뒤부터 절대 아버지 앞에서 안 싸워요. Зодуулсныхаа дараа ирнээс ш ах мэдээ хизээч эцгийнхээ өмнө зодол. 아버지가 무서운 거예요. Ааваасаа айжна гэсэн. 우리 하나님을 경외해야 한다고 하잖아요. Бид бурхныг хүндлэн дээдлэх гэдэг тийм ээ. 필요없고 공경하는 거예요. Имэйл дээр хүндэтгэнэ гэсэн. 그런데 우리는 하나님 앞에서 얼마나 싸웁니까? Гэхдээ бид бурхны өмнө байж хичнээн их тэмцэлд. 형제를 저주하고 막말하고 막 싸우고. хамаагүй хэлдэг, маргалддаг. 특히 한국 교회 안에서 그런 일들이 너무 많이 일어납니다. Солонгос чуулганы дотор ч тийм явдлууд их байдаг. 우리가 임마누엘 하나님을 잊어버린 겁니다. Бид Иммануэль бурхныг умарчихсан гэсэн. 사랑하는 여러분, Хайртай ахнаас минь, 하나님이 인간의 죄를 용서하시며 бурхан хүний гэм нүглийг уучлан, 속죄의 능력으로 우리의 죄를 용서하시지만 цагаатгалын уучлалаар бидний гэм нүглийг уучлдаг ч гэсэн 거기서 끝나는 게 아니에요. ингээд дуусчихдаг хэрэг биш. 그와 더불어 우리와 함께 늘 Үүний зэрэгцээ бидэнтэй үргэлж хамт 동행하여 주시고 함께 하시는 하나님이시라는 겁니다. тийм бурхан гэсэн. 그래서 여러분 구원받았다고 그것이 끝이 아닙니다. Бид нэр аврагдсан гэдээ дуусчихдаг хэрэг. 죄 짓고 살아가면 안 된다는 겁니다. Гэм нүгэлтэйгээ хутгалдан амьдарч болохгүй. 하나님은 여러분과 함께 있다는 겁니다. Бурхан тантай хамт 세상 끝날 때까지. дэлхийн төгсгөл хүртэл 오늘 이 밤에 성령 하나님 만나는 이 시간 되게 주의 이름으로 축복합니다. өнөөдөр энэ шин ариун сүнстэй уулзсан цаг байхыг хүсэн өрөөж. 아멘. Амен. 세 번째 묵상이에요. За гурав дахь нь 임마누엘 하나님을 만나면 우리의 소망이 이 땅이 아니라 하늘의 소망을 두고 살게 됩니다. Иммануэль бурхантай уулзахад бид энэ дэлхий дээр тавьж ирсэн найдвараа тэнгэрт тавьж эхэлдэг. 어릴 때 우리 집이 너무나 가난했어요. Намайг баг бах манай гэр нэлээ ядуу байсан. 친구 집에 놀러 간 적이 있어요. Найзандаа нэг өдөр би найзандаа очив. 친구가 아파트를 살았어요. Манай найз болохоор апартмент байранд амьдардаг байсан. 근데 가니까 겨울인데 애들이 반팔을 입고 지내요. Гэтэл өвөл очсон чинь гэртээ сайхан подуулахтай зогсож байгаа. 저희 집은 한옥이었어요. Манай гэр болохоор зэрэг солонгосын уламжлалт байр байсан. 몽골 춥죠? Монгол хүүтэн тийм ээ. 우리 집이 그렇게 추웠어요. Манай гэр тийм л хүүтэн байсан. 집 안에 방 안에서 물이 얼었어요. Манай гэр дотор өрөөд ус хөлддөг байсан. 근데 한옥은 다 그래요. Ерөнхий уламжлалт солонгосын орон сууц ер нь тийм. 내복이 이렇게 두꺼운 거하고 막 양발 신고 자요. Тэгээд зэрэг зузаан өмд өмсөөд тэгээд аймстаа гомддог. 근데 코가 얼어요. Хамрын өдөр бүлдчихдэг. 근데 그 집을 아파트에 갔더니 너무나 따뜻한 거예요. Байрны айлд очсон чинь маш дулаахан. 그때부터 내 평생의 꿈이 아파트였어요. Тэрнээс хойш миний бүх насны зорилго мөрөөдөл маань байр болт. 돈 벌어서 아파트를 За 사겠다. мөнгөтэй болоод би байранд л орно. 제가 이상한 수련회, 이런 수련회 와서 헌신을 했어요. Би иймэрхүү маягийн нэг кемпэд ирээд бурхны өмнө зориултын амлалтыг тавьсан. 여러분 수련회 잘 가셔야 됩니다. Кемпүүдэд явахдаа сайн сонгож яваарай. 그때 미쳐가지고 하나님 내가 목사가 될게요 했어요. Тэр үед жоохон ганцаарч нэг бурхан би таны төлөө бүхний зориулыг амлав. 그때 엄청나게 울었어요. Тэр үед маш их байсан. 사람들은 내가 은혜를 받아서 온 줄
줄 알아요. Хүмүүс намайг ивэгцэндээ үйсэн л гэж бодсон. 아니에요. 나는 아파트가 없어지는 환상이 보인 거예요. Тэгээд тэрүүд юу гэдэг нөгөө байрны мөрөөдөл маань алга болсон тэр төсөөлөл үзэгдэл үзээ. 목사는 너무 가난하게 사는다. Юу гэхээр пастор хүн чинь угаасаа л ядуу тарчиг амьдралтай 내 шүү. 인생 끝났다. За миний амьдрал ингээл өнгөрөв. 그리고 헌신을 했어요. Тийм тэр байдлаар донд би бурхны өмнө зориулт гаргая гэж шийдсэн. 근데 시간이 지나서 Цаг 목사가 хугацаа 됐어요. өнгөрөөд би пастрын туслахаа авсан. 교회가 사택으로 아파트 주네요. Гэтэл цуглаанаас надад амьдрах одоо апартыг зөвшөөр байр өгч байгаа. 근데 그걸 내가 살 수 있게끔 해줬어요, 교회는. Тухайн манай цуглааны явдлаар зэрэг манай амьдрах орчныг бүрдүүлж өгсөн. 그래서 인천에 그런 아파트를 하나 샀어요. Инчонд нэг ямар ч хэсэн байртай болсон. 너무 좋은 거예요. Маш гой санагдсан. 아파트 입주하기 전에 계속 팜플렛을 보고 했어요. Байрны мэдээлэл, апартны мэдээлэл ингэж баян гэргүүлж үзэл, баян гэргүүлж. 드디어 이사하는 날이에요. За нүүх өдөр боллоо. 운전을 하면서 너무 행복했어요. Жолоо барьж явахдаа үнэхээр жаргалтай байсан. 그 아파트가 보이기 시작해요. Байр харагдаж эхэлж 야, байгаа. 이제 저 아파트에 내가 들어가는구나. Одоо би тэр байранд орлоо. 너무 행복했어요. Үнэхээр баяртай. 근데 겨울이에요. Гэхдээ өвөл 근데 옆으로 커브를 틀려고 브레이크를 밟는 순간 차가 빙판에서 미끄러워졌어요. гэтэл эргээд тоормсоо гисгэсэн чинь машин доороо халтраад ирсэн. 차가 세 바퀴를 돕니다. Доороо 3 ирсэн. 고속도로였어요. Хурдны зам дээр 마주오는 차가 있으면 난 죽었을 거예요. магадгүй би тухайн үед амиа алдсан ч гэж болчих. 근데 여러분 그거 아세요? 사고 나보셨어요? Та бүхэн осолд орж үзсэн автын осол. 이게 순간적으로 사고 나면 그때부터 슬로우 모션으로 가요. Гэтэл хормын дотор ингээд явахаар бүх юм удаашраад ирсэн. 차가 도는데 따따따따따따 이렇게 가더라고요, 진짜. Машин ингээд эргэж байгаа хэрэг 우연히 яг 아내를 봤어요. удаасраад эхэлж байгаа. Тэгээ эргээл ингээд харсан. 우리 아내가 이러고 있어요. Эргээд харахад эхнэр харагдаж байгаа шүү. Ингээд бүх юм удаашрсан. 지은이는 3살도 안 됐어요. Манай охин болохоор тухайн үед 3 нас ч хүрээгүй байсан. 우리 지은이는 결혼 10년 만에 이 6번 유산하고 낳은 딸이에요. Тэгээд манай охин болохоор зэрэг бид хоёр гэрлээд 10 дахь жилдээ 6 удаагийн одоо зулбалтын дараа олцсон. 우리 집안엔 얘가 유일한 한 명의 딸입니다. Манай охин гэр бүлийн явдлаар зэрэг цар ганц охин өгöd гэж ойлгож байна. 여러분 그 순간 제가 기도가 나왔어요. Тэр мөчд миний амнаас залбирч. 그때 내가 신앙이 좋다는 걸 알았어요. Би аби миний итгэл сайн юм да гэдгийг ойлгосон. 우리 사랑하는 아내 초등학교 친구예요. Миний хайртай ихнэр баг сургуулиас эхэлж нөхөрлөж ирсэн найз маань 사랑하는 딸이 있어요. хайртай охин маань 쭉 하면서 내가 하나님께 기도를 합니다. яг эргээл явж байхад би бурхан залбирсан. 제가 뭐라고 Би 기도했을까요? юу гэж залбирсан бол? 정말 기도했어요. Чи сэтгэлээсээ залбирсан. 뭐라고 Юу 기도했을까요? гэж залбирсан бол? 우리 아이를 위해 먼저 기도했을까? 우리 아내를 위해 먼저 기도했을까? Би охиныхоо төлөө залбирсан болов эхнэрийнхээ төлөө залбирсан. 저는 기도했어요. Би залбирсан. 하나님 저 아파트에 딱 하루만 사고 죽게 해주세요. Ганц ороод тэгээд намайг өгөөж тэр байдлаар сонсгоор. 내가 평생에 이룰 소소망 Миний бүх насны найдвар шүү. 하루만 자고 죽게 해주세요. Би тэр өрөөнд ороод ганц хоноол өгөх таг. 정말 그 정도로 아파트를 사모했어요. Төдий шинэ би байранд орохыг хүссэн. 근데 마주오는 차가 없어서 옆으로 넘어가고 살아났어요. Гэхдээ одоо зөөрч ирж байгаа ч юм уу машин байхгүй, иргэн дөрөв машин байсан 우리 아내가 гурав эргээд өнгөрөөд унсан. 지은이를 안고 여보 다행이다 여보 나 기도했어 이렇게 얘기해요. Тэгэхдээ манай эхнэр жинийг тэрсэн ашгүй би сая залбирлаа. 우리 아내는 우리를 살려달라고 기도했대요 그 순간. Эхнэр яг тэр мөчөд биднийг амьд үлдээгээч гэж залбирсан. 나한테 물어봐요 당신 기도했냐고. залбирсан уу гэж. 나 기도했어. 그 내용은 얘기 안 했어요. Юу гэж залбирсан хэлээгүй дээ. 몇 년 전에 걸렸어요. Хэдэн жилийн өмнө баригдсан. 제가 책을 그 내용을 썼거든요. Би номон дээрээ тэр тухайгаа биччихсэн. 머리크댕이 잡혔어요. Манай эхнэр бараг 네가 목사냐? тэр нэндэг амд. 여러분 그렇게 아파트가 저는 좋았어요. Төдий чинээ байранд байх нь ийм өрөөл. 내 명의로 된 아파트를 가지니까 너무 행복했어요. Би өөрийнхөө нэр дээр байртай болно гэдэг маш жаргалтай зүйлс. 저는 이 중독자예요 약간. Би ажлын жоохон домтой л доо. 근데 일이 쉽고 집이 좋기 시작한 거예요. Гэтэл ажилласаа хүндэрээд гэртээ байх нь таалбартай байж. 집에다 뭐 막 꾸미고 싶어요.
Гэрээ арай л гоё болгоноор засмаар санагдаад 그래서 байна. 막 이쁜 것도 달아놨어요. Янз янзын юмнууд наагаад ингээ өлгөөл 새벽에 나와가지고 가만히 있으면 너무 뿌듯해요. хар өглөө босч ирээд ингээл харахаар нэг л сайхан сэтгэлд өө. 아파트 살면 하고 싶은 게 있었어요. Байранд орох юм бол энийг л хийндэ гэсэн зүйл байсан. 창문에 가서 창문에 이렇게 팔을 걸쳐놓고 멕시 커피를 마셔보고 싶었어요. Тагтан дээрээ сайхан ингээ гараа тавь зогсож байгаа. Максим умаар санагдчихсан. Кофе найрсан кофе умаар санагдчихсан. 그 안성기가 그거 했었거든요. Асумкэжсэн нэрийг хийжсэн гэ. 양머리 쓰고 반신욕 하고 싶었어요. 양머리라고 이렇게. Аа ингээд нөгөө саунд орохоор юу лээ альчраа бүрэн хэлээд байдаг шүү дээ. Тэрийг бас хийж үзмээр байсан. 하니까 너무 행복해요. Ингээд яг тэрний яриг үйлдэл тэгэхээр маш жаргалтай. 첫날에 자는데 잠이 안 와요. Эхний шин байрандаа ороод унтсан чинь нойр мурд. 막 흥분이 되니까 잠이 안 오는 Бүр 거예요. ингээд догтлоод ирэхээр зэрэг нойр. 일주일 동안 잠을 못 잃었어요. 거의. Харин 7 өдөр унтаж чадаагүй. 한 달이 지났어요. Сар өнгөрсөн. 좀 잘만해요. За одоо нэг нойртой орж эхэлж байгаа. 세 달이 지났어요. 3 сар өнгөрсөн. 잘 자요. Сайн ер нь нам 1년이 지났어요. жил өнгөрсөн. 그냥 그래요. Зүгээр л яах вэ? 내가 평생에 이루는 그 꿈을 이루었는데 Бүх насаараа мөрөөдөж ирсэн мөрөөдлөө биелүүлсэн шүү. 그게 떨어지더라고요. Тэр ингээд бураал ирж байна. 요즘엔 아파트 팔아버렸어요. Сүүлийн үед зүгээр нөгөө байраа би зарцсан л та. 아파트 값이 안 올라요, 우리 집만. Яагаад гэвэл яг тэр байрны үн ерөөсөө өсөхгүй байгаа. 그래서 팔아버리고 Зараад 전세 살아요. зүгээр би 전세 буюу одоо барьцааны урт хугацааны барьцааны мөнгө төлөөд амьдарч байгаа. 여러분들은 그런 경험이 없습니까? Та бүхэн тийм зүйл мэдэрч үзсэн үү? 남자분들 차 산 적 있어요, 여기서? Ирчүүдийн хувьд болохоор машин худалдаж авч ирсэн баг тийм. 새 차 사본 경험 있어요? Шинэ машин худалдаж авч ирсэн үү? 새 차 타면 처음에 누군가 옆에 살짝 긁어봐요. Шинэ машин дээр бол хин нэг нь баштаг ингэ зураас гаргачих бүр шатаж 그래서 эхэлнэ. 옆에 파란 거 붙이고 다니잖아요. Тэгээд юм наагаа явж байдаг шүү дээ хүмүүс. 맨날 닦는 거 아세요? Байн гарчаад нөгөө зүйл 반짝반짝해요. гэлтгэмтлэн зэрэг. 나는 호주에서 차가 있어요. Би Австрали машинтай 새 차를 샀어요. шинэ машин авсан. 첫날 너무 이쁘게 닦아놨어요. Эхний өдөр маш гоё байсан. 우리 아내가 가서 심하게 박아버렸어요. Манай эхнэр унж явж хагаад мөргөлдүүлсэн. Нилээ эдэл гарсан. 그리고 뒤로 또 박아요. Бас арагшаа ухраад мөргөл. 며칠 전에 어느 차 가서 우리 차를 박았어요, 살짝. Бас хэдэн өдрийн өмнө манай машиныг нэг нь ардаас ирэх 그 үү. 사람이 와서 미안하다고 막 к래요. Шинэ машин шүү дээ. Тэгээд араас ирэхэд за уучлаарай гэсэн. 쉽게 용서가 돼요. Яг амархан уучлж байна. 어차피 다 찌그러진 차예요. Яг хэд мөргөлдсөн шүү дээ. 그래서 가 괜찮아 이러니까 되게 고마워해. За ачивч амт. 내가 어떤 걸 좋아해도 Би ямар ч зүйлд ухаалцлаа дурлсан ч гэсэн 그때는 너무 좋은데 тэр үед маш 시간이 지나면 좋아하는 게 떨어져요. өргөөр энэ зүйл буураад ирдэг. 그리고 안 좋아져요. Тэгээ дургу үрж игэлтэй. 결혼하셨어요? Гэрэлсэн хүмүүс байна уу? 우리 마누라 완전 좋았는데. Би эхнэртэй ястай хайртай. 아 지금도 좋아요. Одоо ч гэсэн хайртай. 우리 형제 우애로 삽니다. Тэр баг ах トゥ ус шиг л 가끔 우리 와이프가 뽀뽀하자 그래요. хаяа манай эхнэр үнсгээд байдаг. 식구끼리 그러는 거 아니야? Оёлоо найзууд шүү дээ. Найзууд хоорондоо хизээдэг байсан. 우리 식구예요. Гэр бүлийнхээ шүү дээ. Солонгос тэгдэг шүү дээ. Гэр бүлийн хизээдэг байсан. 왜 내가 이루고 싶고 가지고 싶은 걸 가지면 평생 기뻐야 되는데 그게 평생의 소원인데 왜 안 기쁠까? Яагаад миний хүсэн мөрөөдөж ирсэн бүх насны минь мөрөөдөх хүсэл байсан зүйл минийх болоод ирэхээр тэр баяр хөөр алга болт юм. 하나님이 여러분이 창조했기 때문에 그래요. Бурхан та бүхнийг бүтээсэн болохоор тэр. 창세기 보면 그 이유가 있어요. Эхлэл номон дээр сархан бол энэ шалтгаан байдаг. 여러분을 하나님 형상으로 창조했대요. Та бүхнийг Бурханы дүр төрхийн дагуу бүтээсэн гэн. 옆에 보세요. 하나님 보일 거예요. Дэрэг зөвхөн хараараа 진짜로 Бурхан 보인다니까 하나님 형상이에요 그게. Бурханы дүр төрхштэй. 어디 가서 보여달라고 환상 이런 거 하지 마. 옆에 보면 된다니까. Бурханыг эндээс Бурхан надад харагдлаа марагдлаа гэхгүй ингээд харахад харагдаж байгаа. 하나님의 형상으로 창조됐기 때문에 Бурханы дүр төрхөөр бүтээгдсэн болохоор 저와 여러분 안에 이 하나님이 이 안에 있어요. бидний дотор энэ Бурхан байна. 이 안에 무한대가 있는 거예요. Бидний энэ дотор Бурхан хязгааргүй байна. 그런데 유한한 자동차로 날 집어넣어봤자 요만큼 행복한 거예요. Гэтэл хязгаартай тэр жижиг автомашин авчраад тавьчихаар тэр өчүүхэн баяр жаргал.
유한한 아파트를 여기다 넣어도 요만큼 행복한 거예요. Энэ жижигхэн байрыг аваад авчихаар зэрэг 여러분 юуны чинээд баяр 어떤 거를 жаргалтай. 집어넣어봐요. 행복은 끝납니다. Та юу ч ямар ч хүслийг өөрийн болгож авсан ч гэсэн баяр жаргал гэдэг зүйл дуусгах болдог. 진짜로 행복하고 싶어요? Чи үнэхээр баяр жаргалыг олмоор байна уу? 무한한 하나님으로 채워야 그 행복이 이어집니다. Хязгааргүй бурхнаар дүүргэж энэ баяр жаргал чинь 하나님을 온전히 받아들이면 Бурхныг бүрэн дүүрэн хүлээн авахд 그러면 행복해집니다. танд баяр жаргал юм. 내 안에 무한하신 예수 그리스도 십자가를 품고 사는 저와 여러분들에게 주의 이름으로 축복합니다. Өөрийн дотор Есүс Христийн хязгааргүй загалмайн хайрыг тээсэн би болон бид бүхэн байхыг хүсэж өрөж байна. 그럼 돈을 따라 살아보았지만 Та бүхэн бас мөнгөний араас амьдарч үзсэн баг. 돈이 여러분을 궁극적으로 행복해 주진 않아요. Мөнгө таныг бүрэн дүрм жаргалтай болохгүй. 알량한 명예를 따라 살아가 보았지만 Сайхан нэр төрийн төлөө амьдарч үзсэн баг. 그 명예가 여러분들을 행복하게 하지 않습니다. Тэр нэр төр таныг баяр жаргалтай болгохгүй. 사역자들은 사역이 잘 되고 교회가 잘 되면 행복할 것 같죠? Үйлчлэг хүмүүсээр тийм ээ үйлчлэл сайн болоод чуулган өсөлттэй сэтгэлтэй байхад жаргалтай юм шиг санагдах үгүй тийм ш. 여러분들이 생각한 세상 어떤 것을 여러분 마음에 채운다 할지라도 Та бүхний бодод төсөөлж байгаа ямар ч зүйлээр зүрх сэтгэлээ дүүрэглээ бэлхаалаа гэд 여러분 안에 있는 무한한 그 마음을 채울 수가 없습니다. та бүхний зүрх сэтгэлийн тэр хязгааргүй зүйлийг дүүргэх зүйл гэж байна. 사랑하는 여러분, Хайртай ахын дүүс минь 여러분의 마음에 өөрийн зүрх сэтгэлд 무한한 하나님을 채우십시오. хязгааргүй бурхныг дүүргээд 그럴 때 정말 하늘을 품고 살아야 тэр үед та Тэнгэрийг тээж амьдрна гэсэн. 그래야 믿음의 행복이 찾아옵니다. Тэр цагт итгэлийн баяр жаргал гэдэг 아멘. таныг дүүргэх бол. 예, 마지막이에요. За төгсгөл нь 우리 하나님 임마누엘 하나님을 어디서 만났냐는 겁니다. за бидний Иммануэль бурхантай хаана бид нар уулзах вэ? 저는 광야의 시간에 하나님을 주로 자주 만나요. Би цөлийн үед бурхантай байнга уулздаг ихэвчлэн. 여러분도 광야의 시간이 있었습니까? Та бүхний хувьд гэсэн цөлөөр туулах өдрүүд байсан уу? 여러분 1997년에 우리나라가 1997 онд 망했어요. манай улсын хувьд болохоор эдийн засгийн хямрал ирсэн дампуурсан. 여러분 그때 무엇 улсаараа. 하고 계셨어요? 1997년에? Та бүхэн 1997 онд юу хийж ирсэн бэ? 그때 한국에 있었어요? Тэр үед Солонгос байсан уу? 있는 분도 있었고 없는 분도 있었을 겁니다. Магадгүй 97 онд энэ байсан хүнч байх ах, өөч хүн байх. 그런데 저는 1997년에 1997 онд миний 당시 국가 부도가 났어요. тухайн улс дампуураад ирсэн. 당시 저는 서울역에서 Сөүл 스테이션 서울요? Сөүл역 дээр 저희 아버지와 함께 쪽방촌에 들어가 노숙자를 먹여주고 입혀주는 사역을 했습니다. Аавтайгаа хамт одоо жижиг өрөөнүүдийн үйлчлэл буюу Сөүл яг дээр одоо тэнмэл амьдралтай одоо годомчны хүмүүст үйлчлж ирсэн. 쪽방촌에서 무료 목욕탕을 만들었어요. Тэнд болохоор зөв бидний үйлчлэлийн нэг хэсэг нь юу гэхээр зэрэг төлбөргүй одоо усанд орох 노숙인을 씻어주고 밥을 주고 옷을 주는 일을 усанд орох 했어요. газар байгуулсан. Тэгээд тэнмэл хүмүүст годомчны хүмүүст хувцсын сольж өгөөд усанд оруулах тэдэнд бас хоол түгээх үйлчлэл. 당시에는 서울역에서 이런 사역을 한 사람 저밖에 없었어요. Тухайн үед болохоор зэрэг тухайн үед Сөүл역 дээр энэ үйлчлэлийг хийдэг манайхаас өөр газар байгаа. 사역을 얼마 정도 하다 보니까 Үйлчлэлийг одоо тодорхой хугацаанд хийгээд ирэхээр 이 사람들의 문제는 육적인 문제도 문제지만 энэ хүмүүсийн одоо махан биеийн хэрэгцээ асуудал болж байгаа ч гэсэн 영적인 문제가 더 심각하구나 깨달았어요. сүнслэг асуудлын үед энэ ноцтой асуудал 그래서 서울역 ойлгож гисэн. 옥상에다가 건물 옥상에다 천막을 쳤어요. Сөүлёгийн дэрэгдэх нэг барилгын дээр би майхан барьсан. 비닐하우스를 만들었어요. Юу гэхээр зэрэг одоо хүлэмж 그래서 거기서 교회 гэлөр 개척을 улсын 했어요. хүлэмж бариад тэндээ чуулган байгуулсан. 그게 나사로의 집교회입니다. Тэр Назарын гэр чуулган тарьсан. 저는 제가 교회를 개척하면 수많은 사람들이 올 것 같았어요. Би юу гэж бодсон бэ гэхээр за намайг чуулган тарьчихаар зэрэг олон хэдэн 10 хүн хуйларч ирнэ гэж бодсон. 저는 온내리교회라는 곳에서 자랐습니다. Яагаад гэвэл би үннүүрөө цуглаад өссөн. 그래서 내가 교회를 개척하면 사람들이 이 정도는 올 거라고 생각을 했어요. Хэрвээ би чуулган тарих юм бол энэ хэмжээний хүмүүс дагаад ирнэ гэж бодсон. 그런데 2명이 왔습니다. Гэтэл манай зүрхэнд 2 хүн л ирсэн. 왼쪽에 앉은 사람은 구상봉이라는 아저씨예요. Гүсангун гэдэг ахмын насны ах энэ зүүн талцсан. 오른쪽에 있는 사람은 노숙자입니다. Баруун талд болохоор зэрэг Сөүлёг дээр одоо гудамжинд байдаг хүн. 이분은 맨날 자요. Энэ гудамжны хүн болохоор зэрэг орж ирээд унтаад байдаг. 어떤 설교를 해도 자요. Ямар ч номлол хийсэн унтаад байдаг. 그래서 저는 오른쪽에 상처가 좀 있어요. Би тэгэхээр баруун талдаа ерөн шарахтай л та. 왼쪽이 너무 좋은 거예요. Зүүн
сайхан шүү. 할렐루야. 이분은 반응을 해주는 거예요. Энд гар зүүн талаар зэрэг байн энэ чинь хайлтгэлээ. Байн хариу үзэл. 문제가 있어요. Гэхдээ асуудал. 가끔 이분이 안 나와요. Хаяа хүрээд ирэхгүй. 전교인이잖아요. Тэгэхээр бүх цуглаанаараа унтаад ирсэн. 설교를 하는데 전교인이 잡은 경험. Номлол хийж байгаа цуглаан 100% 돈 унтаад 있어요. ирсэн мэдэрч үзсэн. Би тэгэж мэдэрч үзсэн. 그때 받은 상처가 있어서요. Тэр үед асан шарх надад байдаг. 제가 여러분이 자면 상처가 돼요. Та бүхэн унтах юм бол би шархлана. 그래서 제 목적은 여러분이 안 자게 하는 게 목적이에요. Миний зорилго та бүхнийг унтуулахгүй байх нь миний зорилго. 저 우리 교회에서 사람 자는 거 용납이 안 돼요. Юу гэхээр манай цуглаан дээр хүн унтна гэдэг нь би хүлээн зөвшөөрч чаддаггүй. 왼쪽은 좀 괜찮아요. Зүүн тал явахаар айгүй. 어찌됐건 저는 구상공화 씨를 너무나 사랑하고 좋아했습니다. Ямар ч байсан би Гүсангу тэр хүнд хайртай байсан. Манай цуглааны итгэж байсан. 어느 날 제가 장사를 하고 있는데 Нэг өдөр би зах дээр ажиллаж байсан. 이분이 전화가 왔어요. Нөгөө хүнээс уцсан болсон. 제가 밤에는 장사했고요. Би шөнө ажилладаг байсан. 낮에는 이 사람들 먹이고 입히는 일을 했어요. Жимсний зах дээр шөнө ажиллаад өдөр нь болохоор 장사에서 돈을 벌면 이 사람들한테 썼어요. годомжны дэлмэл хүмүүсээ хувцлаад усанд оруулаад энэ үйлчлээ хийгээд олж ирсэн орлогоороо үйлчлээ хийдэг. 저 장사에서 돈 많이 벌었다고 했잖아요. Би та бүхэнд хэлсэн шүү дээ тийм ээ жимс зараад би их ашигтай ажилласан гэж. 많은 돈을 썼어요. Нилээ их мөнгө зарлагдсан. 근데 그분이 제가 전화를 받은 거예요. За тэгээд тэр хүн над руу залгасан манай итгэгч 전투사님, сайн мэдээ дараагчаа 죄송한데 내가 눈이 안 보여요. уучлаарай ойр миний нүд харахгүй байна. 저희 집에 한 번만 와주세요. Манай гэрт нэг ирээч. 상무야 씨 잠깐만 기다려 내가 갈게. За түр хүлээгээрээ би яваад очив. 너무나 귀한 Хүлээж агараа. 분인데 Ягаад гэвэл манай цуглааны хүндтэй нэг. 우리 교회를 50%를 차지하는 분인데 Манай цуглаанд итгэгчдийн 50% шүү дээ. 정말 뛰어갔어요. Би гүүгээл авсан ямар ч. 근데 병원에 국립의료원을 데려갔어요. Тэгээ Күмний бирюон гэдэг улсын үндэсний нэгдсэн имлэг гэдэг шүү дээ. Тийш дагаад авсан. 너무나 심한 영양실조래요. Тэгээ юу гэхээр одоо хүнс тэжээлийн дутагдалд бүр ноцтой хэмжээнд орсон байна. 강경하래요. Тэгээд илг нь хатурсан. 이미 배가 이만큼 불러요. Гидс нь ингээд урд хэсэгтээ зүндийгээ гараад ирсэн хэдий. 의사가 얘기합니다. Эмчний хэлж байгаа. 빨리 가서 제대로 먹여라. Яаралтай ямар ч гэсэн хүнс тэжээлэр хангаа. 그러지 않으면 죽는데요. Хоолунд айтайхан уухгүй энэ хүн чи явчих 그 цаг. 전에 실명을 한대요. Тэрний хүн хүнс тэжээлийн дутагдалд ороод өөхийнхөө өмнө хараагаа алдсан юм байна. 그래서 아내를 불렀어요. Эхнэрээ дуудсан. 그래가지고 처음에는 삼겹살을 먹였어요. 먹어 이랬어. За та идэж гэж мах шаарч өгсөн. 여러분 고기 잘 먹잖아요. Та бүхэн маханд дуртай шүү. 진짜 고기 진짜 잘 먹대. Маханд өстэй сайн гэж сонссон. 저도 고기파예요. Би ч гэсэн махны чиглэлийн үнэтэй. 채소는 인류의 적이라 생각해요. 저는. Хүнс нөгөө гэдэг зүйл хүн төрөлхтний дайсан гэж боддог хүн. 근데 가난한 사람은 고기를 안 먹은 사람은 고기를 먹이니까 토하더라고요. Гэтэл мах удаагүй удцсан ядуу таршиг амьдралтай хүмүүсийн хувьд мах өхөр тэр дороо бөөлж байгаа гэж юм байна. 그래서 속꼬리를 구웠어요. Юу гэхээр зэрэг тэр нөгөө гидс нь хүлээ ходоод нь хүлээж авдаг юм байна. 물을 많이 희석해서 먹였어요. Тэгээд дахиад усаар зайлаад ус 한 달 баг. 먹이니까 괜찮아지더라고요. Сар тэгэж усаар зайлж ус өгөөд арай гайхуулж байгаа. Бүтэн 우리 сар. 상봉이 아저씨 때 제가 전화기를 사줬어요. Тэгээд самбууны яхад би дахиад нэг Илбан гэрийн 전화기. утас тавьж өгсөн. Энгийн гэрийн утас тавьж өгсөн. 아저씨 힘들 때 눈 안 보일 때 나한테 전화해. Ахта хизүү үедээ юм харж чадахгүй үедээ над руу яриарай. 내가 달려올게. Би хизээч хамаагүй үрээд 고맙대요. баярлалаа. 그리고 시간이 흘렸어요. Цаг хугацаа өнгөрөөд 우리 교회가 부흥을 한 거예요. манай цуглаан тэр хугацаанд сэргэлттэй болж байна. 노숙자들이 막 엄청나게 왔어요. Баахан годомчны хүмүүс ямар ч гэсэн ойлшоод ихсэн. 이놈의 교회는 사람이 많아지니까 적자가 더 많아져요. Гэтэл манай цуглаан болохоор хүн ихсгийн гэрээр хасах зарлага ирэх. 먹여야 되니까. Яг хооллох шаардлага. 그래도 저는 좋았어요. Тэгтээ надад сайхан байсан. 설교를 하면 아멘 튀어나오는 거예요. Яг нь Монгол цагаар зэрэг энэ аваа аа. 100명이 넘어가니까 너무나 행복한 거예요. Тэгэхээр зэрэг үнэхээр жаргалтай. 목사는 그거 하나면 행복해요. Пастор ганц сэрнээр баярлцдаг жаагарчдаг. 근데 일이 점점 힘들어지는 거예요. Ажил хүндрээд ирж байгаа шүнд нь ажиллаа. 장사는 점점 잘 돼요. Яг шүний жимсний одоо 8 сайн болоод байгаа. 노숙자는 점점 많이 들어와요. Годомчны хүмүүс ихсэл байгаа цуглаан. 그러니까 더 열심히 일해서 그 돈을 더 많이 쓰게 됐어요. Тэгэхээр бүх чадлаараа ажиллаад одоо мөнгөө тийш бүх зарлагаа гаргаад 점점 지쳐갔어요. би өөрөө цуцаж ирсэн. 그런데 우리 상민아 씨가 또 전화가 온 거예요. Тэгээ нөгөө ахаас ах над руу ирсэн.
목사님, Пастраа 전도사, 그땐 전도사예요. тухайн үед би сайн мэдээ дарагч байсан. 제가 또 눈이 안 보여요. Дахиад нүд маань 한 харагдаггүй. 번만 더 와주세요. Одоо та ганц нэг л удаа хүрээ. 저랑 병원 같이 가주세요. Хоёлаа эмнэлэг явахгүй болохгүй нэ. 근데 가기가 싫었어요. Гэтэл би очимооргүй санагдсан. 너무 귀찮았어요. Жохон төвөгшөөсөн. 이제는 성도가 50%가 아니에요. Одоо манай итгэгчдийн 50% биш шүү дээ тэр хүн. 100명이 있잖아요. Яг л энэ 100 хон. 그래서 내 마음에 귀찮음이 생겼어요. Миний сэтгэл төвөгшөөж эхэлсэн. 갈게라고 하면서 안 갔습니다. За очигээд очоогүй. 근데 그 다음에 또 전화가 왔어요. Дараа өдөр дахиад над руу залгасан. 전사님 한 번만 와주세요. Сайн мэдээ дээр харагчдаа нэг ирээч. 알았어요. 오늘 꼭 갈게요. За ойлголоо өнөөдөр яваад очив. 근데 장사를 하다 보니까 또 그날 못 갔어요. Тэгэхээр шөнө 8-аа игээд ихээр дахиад очиж чадав. 그 다음날 또 전화가 왔어요. Маргааш нь дахиад над руу залгасан. 전사님 왜 그래요? Сайн мэдээ харагчаа яасан бэ? 이번에 진짜 갈게. За өнөөдөр л очив. 근데 수금을 하고 하다 보니까 또 지쳐서 자다가 안 갔어요. Тэгээд шөнө ажиллаад өдөрт нь үйлчлээ игээд ингээд ирэхээр өдөр түр дукхигээ болсон чи очиж чадав. 그 다음에 또 전화가 왔어요. Дараа нь дахиад над руу залгасан. 핸드폰 배터리를 빼버렸어요. Би утасныхаа батарейг салгачихсан. 전화를 받지 않았어요. Утсаа аваагүй. 한 2달 흘렀어요. За 2 сар өнгөрсөн. 상고현 씨 교회를 나오지 않았습니다. Самбунах цуглаан ирээгүй. 그래도 안 찾아갔어요. Би зорж очоогүй. 우리 교인들이 많았어요. Яагаад гэвэл итгэгчид маш олон болсон. 옛날처럼 중요하지 않은 사람이 된 거예요. Өмнөх шигээ төдийлэн чухал биш болсон. 우연히 상고현 씨 집을 지나가게 됐어요. Тэгээд тэр самбунахын гэрийн хажуугаар өнгөрөх нэг ажил гарсан. 제 마음에 미안함이 생겼어요. Сэтгэл гинт 그래서 санаа зовж ирсэн. 들어가서 сэтгэл 문을 зовоод 두드렸어요. ороод хаалганд өгсөн. 상고현 씨, Ах байна уу? 근데 안에서 후다닥 소리가 들리는 것 같아요. Дотор тэгтээ нэг чимээ гарах шиг болсон. 자는 척하나 보다. За унтж байгаа зэрэлж байгаа юм байна. 또 아저씨 문 좀 열어봐요. 내가 미안해요. үүдээ онгоолгооч уучлаарай. 사과했어요. Уучлахгүйсэн хаалганы хүн. 가만히 보니까 TV 소리가 들려요. Би сайн сонссон чи телевиз дуурайд байна. 안에 있는데 없는 척하는 거예요. Дотор байгаа нэг байхгүй царайлаад байна гэсэн. 아저씨 문 좀 열어보라니까. Ахта үүдээ онгоолгооч очив. 문이 잠겨 있어요. Үүд нь үгжээтэй. 힘으로 팍 하니까 열려요. Тэгээд нэг хүчтэй татсан ч онгоогт. 들어가니까 눈이 안 보이니까 껌껌한데 TV만 켜 있어요. Орсон чинь нөгөө хүчнүүд нь харахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр тас харахгүй тэнд телевизээс салтай. 근데 이 아저씨가 일어나지 않고 가만히 누워 있는 Нөгөө 거예요. ах өндөгчгүй хөвтэй л байж. 미안하다고 사과했어요. Тэгээд за уучлаарай гэдэг Mian해. хэлсэн. Ах уучлаарай. 진짜 미안해. Ёстой уучлаарай. 근데 난 너무 힘들어서 그래. Би ч гэсэн надад хүнд 좀 байлаа. 이해해주지 않아? Та намайг ойлгооч дээ. 얘기를 안 해요. Юуроосоо хариулах. 너무 화가 나가지고 Уур хүрээ. 이불이 잠겼어요. Тэгээд хүнжлийн зүгсэн. 우리 아저씨 죽었어요. Гэтэл манай ах насарсан байсан. 죽은 지 일주일이 넘었어요. Нас ороод 7 хоног өнгөрчихсөн байсан. 전기장판에 죽었는데 Юу гэхээр зэрэг халаадаг гудс цахилгааны ажилладаг халаадаг гудсан дээр нас орсон байсан. 사람이 주면 진물이 다 나오는 걸 그때 처음 봤어요. Хүн өгөх юм бол хүнээс нөгөө шингэн нь бүгд ялгарч гадагшилтыг тэгэхэд би харсан. 저는 정말 아무 말도 없이 그 자리에 서 있었어요. Би юу ч хийж ганц үг дуугарч чадахгүй тэндээ зогсон. 처음으로 난 죽은 사람을 봤어요. Амьдралдаа анх удаа өгсөн хүнийг харсан. 그러다 우연히 그 사람이 손을 봤어요. Санам нүдэнд нөгөө хүний гар харагдсан. 종이가 있었어요. Нэг цаас байсан. Гарч. 종이를 펴서 보니까 Цаасыг дэлгээд хартал 012-274-6468 김범석 전도사. миний утасны дугаар тэгээ Ким Монсо сайн мэдээ тарагч. 이분이 죽기 전까지 나한테 전화한 거예요. Тэгэхээр хорвоо орохын өмнөх хүртэл эцсийн мөч хүртэл над руу залгасан. 내가 전화하라고 사준 그 전화기로 Миний та дуртай үедээ яриараа гэж авч өгсөн тэр 자기는 죽기 싫어서 나한테 도움을 구한 거예요. энэ хорвоо орохыг хүсээгүүдээ надаас тусламж гон над руу залгасан. 근데 나는 귀찮은 거예요. Би тэр үед төвөгшөөсөн. 이제는 이런 양 한 마리가 아니에요. Одоо тэр чинь миний алдагдсан ганц. 나한테는 99 마리 양이 기다리고 있는 거예요. Намайг тэр 99 хон хүлээж 그러니까 байгаа. 이런 양 한 마리가 귀찮았어. Тэгэхээр ганц алдагдсан нэг хон надад төв удаж ирсэн. 그래서 찾아가지 않은 거예요. Тэгээд бид зорж очив. 그러니 죽었어요. Тэгтэл хорвоо гаргасан. 내 마음에 분노가 일어났어요. Би бухимдал төрж ирсэн. 하나님에 대한 원망이 일어났어요. Бурхан гомдлож ирсэн. 하나님께 소리 질렀어요. Бурхан хашгирсан. 하나님이 개 같은 세상 뭐하러 만들었습니까? Бурхан та ийм гачин дэлхийг яах гэж бүтээсэн? 이게 하나님이 만든 세상입니까? Энэ бурхан таны бүтээсэн дэлхий муу юм уу? 부자들은 강남에서 저렇게 잘 사는데
баячууд тэр Кангнамда ингэ сайхан амьдарч. 여기 가난한 사람이 이렇게 죽어갑니까? Энэ ядуу хүмүүс эндээ ингэ үхээд байж. 이게 인간의 존엄한 모습입니까? Энэ сайхан төрөх юм уу? 이런 하나님이라고 나는 믿지 않겠습니다. Ийм бурхан та үнэхээр ийм бурхан. 하나님은 없어요. Бурхан гэж байхгүй юм шүү. 내 마음에 분노가 일어났어. Миний дотор бухимдал төрсөн. 상보에 씌운 건 내 탓이 아니라 하나님 탓 같았어요. Самбонах хорвоог оргисон миний буруугийнх биш, бурханы буруугийнх юм шиг санагдсан. 너무 와가서 소리 나서 막 질러대니까 Бүр өөр хүрхийн ирэхэд өчргөө хашгаад ирэхээр 사람들이 오더라고요. хүмүүс иргэн тойрноос ирсэн. 경찰에 신고가 됐어요. Цагдаад дуудлага иргэн тойронд өгсөн. 경찰서 가서 Цагдаагийн газар очиод 조서를 받았습니다. би мэдүүлгээ өгсөн. 너무 힘들었지만 집에 돌아왔어요. Маш хүнд өдөр байсан. Гэртээ эргэж ирээд 그리고 쓰러져 잠을 잤습니다. тэгээд өгсөн юм шиг бодсон. 여러분 상보에 하신 누가 죽였을까요? Тэгвэл Самбонахыг хэн алсан бэ? 내가 죽였죠. Би алсан дээ. 나의 탐욕 때문에 Би өөрийн биелүүлэхийг хүссэн шүү. 90마리 양의 핑계로 1인 양 1마리를 버린 내가 99 хоньныхоо төлөө нэг хоноо бодохгүй би тэр хүнийг алсан. 사랑하는 여러분, Хайртай ахын дүүс минь, 여러분들은 어떻습니까? та бүхний хувьд ямар вэ? 하나님은 1인 양 1마리를 찾아다니는데 Бурхан алдагдсан нэг хоноо хайсаар байд. 여러분들은 무엇을 쫓아 살아가십니까? Та бүхэн харин юуны төлөө амьдарч байна? 하나님께서 저와 여러분에게 맡긴 그 1인 양 1마리에 관심을 가지고 있습니다. Бурхан танд бид бүхэн даатгсан тэр алдагдсан нэг хоньд та анхаарал хандуулж байна. 여러분 1인 양 1마리는요. Алдагдсан тэр ганц хонь 내 사랑하는 믿지 않는 부모님일 수 있습니다. миний хайртай Есүс Христийг хүлээж аваагүй эцэг эх маань байж болно. 1인 양 1마리는요. Тэр алдагдсан нэг хонь 내 믿지 않는 사랑하는 형제일 수 있습니다. миний Есүс Христэд итгэдэггүй миний хайртай ах. 1인 양 1마리는요. Тэр алдагдсан ганц хонь 내 사랑은 옆에 있는 믿지 않는 친구일 수 있습니다. миний хайртай миний дэргэд надад ханилдаг миний найз гэж бол. 하나님은 여러분 주위에 있는 Иргэн тойрныхоо 그 1인 양 한 영혼에 관심을 가지고 계십니다. тэр алдагдсан ганц үнсэн та 여러분의 анхаарал. 관심은 어디에 있습니까? Таны анхаарал сонирхол хаана вэ? 사랑하는 성도 여러분, Хайртай ахын итгэж ах. 여러분 믿지 않는 부모나 Та бүхний итгэдэггүй 친구나 эцэг байна уу? Найз нөхөд байна уу? 형제에게 Ахын дүүстэй 제대로 복음을 전한 적이 있습니까? сайн мэдээ та дамжуулж үзсэн. 아니 그냥 대충 예수 믿으세요 이렇게 흘러가듯이 지나는 거 말고요. Зүгээр хайнхан те 아버지! гэж хэлсэн үү? 아버지, Аава 주님은 살아계시며 эзэн амьд оршин 하나님의 байгаа. 아들로서 Бурхны хүүгийнхаа хувьд 우리를 구원하신 그분이십니다. биднийг аварсан тэр нэгэн мөн. 그분을 믿어야 구원을 받습니다. Түүнд итгэх итгэлээр та аврал. 라고 형제나 아버지한테 전한 적 있어요? Тийгөө ах дүүстэй, аавда, ээжтэй та уцаар мэдэгдэж үзсэн үү? 만약 그렇게 전하지 못했다면 Хэрвээ та тэгж дамжуулж чадаагүй бол 연휴 끝나기 전에 우리 함께 결단합시다. өнөөдөр дуусахаас өмнө хамтдаа шийдвэр гаргана. 나에게 맡겨진 1인 양 1마리를 생각하며 Надад даатгсан тэр алдагдсан ганц хон тэр 하나님 내가 зүйлсээ 주님을 전하겠습니다. эзэн минь би эзэн таныг дамжуул. 거기서 복음은 시작되는 거예요. Эндээс сайн мэдээ гэдэг зүйл ихэр. 나라와 민족은 여러분이 안 품어도 품을 사람 많아요. Улс үндэснийг та тэгээгүй ч тэгээд аваад явах хүмүүс олон. 내 주위에 있는 1인 양 1마리에 하나님은 관심이 있다라는 거예요. Миний эргэн тойронд байгаа тэр алдагдсан ганц хоньны төлөө Бурхны анхаарал сонирхол тэнд явж 이 байна. 수련회 끝나고 그거 하나만 결단해도 Энэ кемпиг дуусаад тэр ганц зүйл дээр та шийдвэрээ гаргахад 하나님이 너무 기뻐하실 거예요. Бурхны хувьд энэ нь нэн тааламжтай зүйл. 그렇게 복음을 전하는 저 여러분에게 주의 이름 축복합니다. Тиймгүй сайн мэдээ дамжуулсан би болон бид бүхэн байхыг эзний нэрээр хүсэж ирж байна. 예, 한참 발광하고 경찰서 갔다 와서 잤어요. Мэдүүлгээ өгөө цагдаагийн газар очиж мэдүүлгээ өгчөөд би унтсан. 근데 너무 피곤했는데 Үнэхээр их ядарсан. 새벽 4시에 하나님 나를 깨우시는 것 같았어요. Өөрийн 4 цагт Бурхан намайг сэрэж байгаа юм шиг санагдсан. 그래서 마루에 나와가지고 무릎 꿇고 기도를 했습니다. Би гарч ирээ шалан дээр өдөг сүрдээ залбирсан. 하나님 잘못했어요. Бурхан минь ээ миний бүр. 제 탓입니다. Миний бүр. 제가 잘못했어요. Би 그리고 миний бүр. 눈물로써 기도했어요. Нулимс урсган залбирсан. 하나님 잘못했어요. 제가 상봉이 하실 죽겠습니다. Бурхан минь ээ миний бүр. Би 하나님 저 어떻게 해야 됩니까? хүрсэн. Одоо Бурхан минь би. 어떻게 하면 용서를 받을 수 있습니까? Би хэрхэн таны өмнө уучлагдах 그때 ёстой. 내 마음에 하나님이 복문의 말씀을 주셨어요. Тэр үед Бурхан надад 이 말씀이 평생 저를 잡아 끌어가는 말씀입니다. энэ иш
насан турш минь намайг 이사야서 авч 43장 байгаа. 1절의 말씀입니다. Исая номын 읽어보세요. Исая номын 43-ийн 1-р хамт уншилны 2-3 харин Йehova чамайг бүтээгч эзэн Израиля чамайг бий болгогч эзэн одоо ингэж айлтж байна. Би чамайг аварсан учир үу айлтав. Би чамайг нэрэлж дуудсан чи минийх. 하나님이 저에게 얘기하신 거예요. Бурхан надад хэлсэн. 내가 너를 이 일로 불렀다는 거예요. Би чамайг дуудсан. 내가 이와 같이 참담한 이웃의 아픔을 네가 돌보지 않을래? Би чамайг ийм дуудсан байтал чи хуршуудынхаа өвдөл зовлонд 그것으로 анхаарал. 하나님이 나를 지명하여 불렀다는 말씀을 주셨어요. Үүнийг би чамайг нэрэлж дуудсан. 그들의 아픔과 그들의 어려움을 네가 씻어주지 않을래라고 하시는 겁니다. Тэдний өвдөл, тэдний зовлон, тэдний нөлөөсийг хэн нэгэн арчиж угаахгүй гэж. 여러분 제가 이 말을 듣고 그때 아멘 할렐루야 내가 그렇게 하겠습니다라고 했겠지요. Энэ үгийг сонсоод энэ дуу хоолойг сонсоод тэр үед амен халелуя бид хин хүүлдэх болно гэсэн л аа. 아니요. Тэгээгүй л дээ. 하나님 저 못합니다. Бурхан минь би одоо чадахгүй. 저 아시잖아요. Та намайг минь. 저는 이른 양 한 마리가 중요한 사람이 아니에요. Миний тэр алдагдсан нэг хон төдийлөн чухал. 99마리 때문에 이른 양 한 마리를 버린 놈입니다. Би 99 хоньны төлөө нэг хоноо. 저는 상동이 아저씨 도움의 손길을 거부한 사람입니다. Би самбуун ахын тэр тусламж хүсэлтнээс талцсан хүн. 댐댐이가 안 됐어요. Би хүн болж төлөвшөөгүй. 청량이니까 최일도 목사님 뭐 하도만 Тэр 청년ны дэдэг чэ пастор үйлчлээд идэм байл. 그분한테 가보세요. 저 안 됩니다. Бурхан минь надад тийш яваач. Би бол наадах 근데 шүүлээ. 하나님이 얘기하는 거예요. 너 뭐가 두렵냐? Бурхан надад айлтж байгаа. 두려워하지 말래요. Бүү ээ. 내가 너를 지명하여 이 일로 불렀대요. Би чамайг нэрээр чинь энэ үйлсийн төлөө дуудсан. 여러분 제 마음에 두려움이 있었어요. Миний дотор айдас байсан. 사실 저도 대우받는 목회를 하고 싶어요. Үүндээ би ч гэсэн бусдын хүндлэлийг олсон 하나님 저 хончлыг хиймээр байсан. 명절 때 넥타이를 좀 받아봤으면 좋겠어요. Бурхан минь би ч гэсэн баяр ёслолын өдрүүдэд итгэгчдээсээ ганц зангаа бэлгэнд авч үзмээр. 저도 신방당이라 선물도 좀 받고 싶어요. Би ч гэсэн итгэгчнэрийнхээ гэрээр орж гарахтаа тийм ээ гарын бэлэг авмаар байна. 맨날 퍼줘야 됩니까? Би яасан гэж байнга л хоол аялаа сууж явах хэвээр тарааж өгч явах хэвээр. 잠시 여기 도와주러 온 거예요. Би түрэл энд туслахаар ирсэн юм шиг. 이 일이 얼마나 힘든지 내가 누구보다 잘 알아요. Энэ үйлчлэл ямар хүнд үйлчлэл вэ гэдгийг би хинээс ч илүү сайн мэднэ. 알코올 중독자들과 매일 싸웠어야 돼요. Архин дондостой өдөр бүр би тэмцэх ёстой. 어느 날은 나를 죽인다고 칼 들고 들어온 사람 많았어요. Зарим өдөр намайг алнаа гэдээ дайраад хутгатай дайрж орж ирсэн хүмүүс ч ийм өдрүүд ч гэсэн байсан. 상품권 안 준다고 우리 사무실에 신나 뿌리고 불질러 버렸어요. Тэгээд надад одоо юуны юу лээ самбунгон гэдэг чинь тэгээ урамшууллын одоо мөнгө өгсөнгөө урамшуул өгсөнгөө гэд орж ирээд офс гал тавьж исэн хүмүүс ч байсан. 그 일로 평생 하래요. Энэ зүйлийг насаараа хийгээд байгаа юм. 거기 예스 할 수 있습니까? Энд тгийгээд дуртай зөвшөөрөх. 그래서 전 못한다고 계속 믿었어요. Тэгээ би энийг би чадахгүй, энийг 하나님 나 못해요. Бурхан би энэ 정말 못해요. үнэхээр би чадахгүй. 우리 하나님 뭐라고 하신지 아십니까? Бидний 저에게? Бурхан юу гэж хэлснийг мэдхүү надад. 아무 말도 안 하시더라고요. Бурхан надад юу ч хэлээ. 그때 알았어요. Тэр үед би ойлгосон. 아 우리 하나님은 자기 할 말만 하시는구나. Бурхан өөрөө хэлэх юмыг хэлээд дуусчихсан. 일단 무한하면 얘기 안 하시는구나. Илүү ямар ч зүйл хариу мариу ярьдаггүй хэлийг гэснээр хэлчихсэн. 여러분 저는 그때 Тэр үед 하나님이 부른 것에 대해서 Бурханы дуудсан дуудлагын тал дээр 아직도 예스라고 대답을 안 했습니다. одоо ч би дуртай би энийг аваа явъя гэж хэлээгүй хариулаа. 저는요 아직도 두려워요. Одоо ч өнөөдөр ч би айд. 나는 이런 가난한 사람들을 만나고 노숙자를 만나고 탈북자 사역이 아직도 겁이 나요. Өнөөдөр ч би дөрвөгсөд, цагаачд, гэрээсээ дайцсан хүмүүс, гуйлагчд, гудамжны хүмүүстэй уулзаж үйлчлэн гэдэг надад айдас төрдөг. 근데 저는 그 일을 하고 있습니다. Гэхдээ би энэ үйлчлэлийг хийсээр байгаа. 여러분 사역자는 예스라고 하고 하는 게 아니더라고요. Үйлчлэл гэдэг зүйлийг хүн дуртай yes гэдэг зүйл биш юм байлээ. 그냥 놔준 자리에서 순종하고 그 일을 하는 게 사역자더라고요. Зүгээр тавигдсан газартаа дуулууртайгаар үнийг хийдэг хүн л үйлчлэгч юм. 아직도 마음은 하기 싫어요. Одоо ч миний сэтгэл дургуутсах сэтгэл төрөв. 아니 자신이 없는 거예요. Өөр дуудлага гэдэг зүйл юу вэ гэдгийг та бүхэн мэдэх үү? 풀림은 부르심이 소명이잖아요. Дуудлага гэдэг зүйл чинь дуудлага одоо дуудлага намайг дуудаж ийн гэсэн үг тийм. 목사로서 소명을 받았어요. Би пастор гэдэг дуудлагатай хүн. 근데
근데 소명이라는 것은 소명받으면 목사가 된다는 게 아니에요. Дуудлага хүлээл авлаа тэгээд пастор болох ёстой гэсэн үг биш. 소명의 다른 보케이션이란 말은 다른 말로 직업도 포함됩니다. Тэгэхээр дуудлага гэдэг зүйлийн өөр нэг илэрхийлэн ч гэсэн мэрэгжил ч гэсэн үүнд орж 각자 하나님의 소명으로 콜링하셔요. хүн тус бүрийг бурхан өөрийн дуудлагын дагуу сонгодог. 어떤 사람은 주부로서 콜링을 해요. Зарим хүнийг гэрийн эзэгтэй гэж дууддаг. 어떤 사람은 직업으로서 콜링을 해요. Зарим хүмүүс өөрийн мэрэгжлийнхэн дагуу дууддаг. 각자 위치에서 콜링을 하는 거예요. Тус бүрийн байр суурь нь бурхан дууддаг. 거기서 잃은 양 한 마리를 찾는다면 Тэнд алдагдсан тэр ганц хүнийг та хайр. 그것을 통하여 하나님 나라가 이루어지는 겁니다. Түүгээр уламжлан бурханы хаанчлал тэнд ахна. 여러분의 삶의 자리에서 하나님 나라 이룰 수 있는 저와 여러분들에게 주의 이름으로 축복합니다. Та өөрийн амьдралын талбарт бурханы хаанчлалыг тогтноосон тийм хүмүүс байхыг эзний нэрээр хүсэж байна. 말씀을 정리합니다. 찬양팀 За 나와주시고요. өнөөдрийн үгийг өндөрлөө магтаалын багийнхан гарч ирнэ. 저에게는 딸이 한 명 있습니다. Би нэг охинтой. 아까 말했듯이 그 딸은 결혼 10년 만에 6번 유산하고 나온 딸이에요. Сая хэлсэн чинь нэмээд гэрлээд 10 жилийн дараа 6 удаа зулбаж иж олдсон охин. 너무나 귀한 딸인데 그 딸이 너무 아팠어요. Үнэхээр үн цэнтэй хүнд олдсон охин. 5년 동안 5번 폐렴으로 병원에 입원했습니다. 5 удаа гэнэ. 너무 심해서 сүрээд уссан. үнэхээр хүнд уссан. 6살 되는 그의 우리 아이를 수술시키기로 결정했습니다. Бага насны манай хүүхдийг хагалгаанд оруулах гэсэн. 서울대병원에서 전신마취 시켜서 수술실로 들어갔어요. Сөүл их сургуулийн эмнэлэг бүтэн биений мэдээ алдуулалтанд оруулаад хагалгаанд оруулсан. 그래서 아브나이하고 여기 있는 이걸 다 떼어냈어요. Хоолойны эмнэлэг одоо хуралдсан зүйлсийг авсан. 수술 끝나고 중환자실로 넘어왔어요. Хагалгаанаас гарч ирээд одоо сэхээний тасаг руу орж ирж байгаа. 6살짜리 아이가 호수를 꽂고 있어요. 6 настай хүүхэд эндээс одоо хиймэл амьсгалын холбогч одоо хоолой залгацсан. 너무 마음이 안타까웠어요. Сэтгэл өвчин. 근데 우리 애가 이 마취에서 깬 거예요. Манай хүүхэд мэдээ алдуулалтанд мэдээ алдуулалтанд гарсан. 나를 보더니 하더니 울어요. Намайг ороо гэдэг уйлдсан. 내가 아프구나 아빠가 기도해 줄까 이러니까 고개를 끄덕거려요. Чи өвдөж чинь 아원 залбирах уу гэж 그래서 толгоо. 우리 지은이를 놓고 기도했어요. Жиний төлөө залбирсан. 하나님 우리 지은이 아프지 않게 해주세요. Бурхан минь манай Жинийг өвдөлтгүй байлгаж. 조금 있다가 지은이가 해요. 호수 때문에 Дахиад 말을 манай 못해요. өө гэдэг яг нэг хоолой залгсан болохоор ярьж чадахгүй. 왜 지은아 Яасан? 목이 말라? Аман цангаж байна уу? 그래서 물을 수건에 적셔서 입술을 닦아줬어요. Нэг одоо альчуурнд уус шингээгээд уруулын норгосон. 좀 이따 또 그래요. Дахиад өө 지은아 몸이 불편해? яасан биеийн завүртэй байна. 고개를 끄덕거려요. Дахиад 약간 뒤척였어요. 애가 못 움직이게 묶어놨었거든요. би юу ихээр зэрэг нөгөө хөдлөхгүй байхаар үечихсэн байсан тэрээс болсон. 아이가 하니까 Хүүхэд өө гэж юм хэлэхээр 저는 그 말을 알아들을 수 있겠더라고요. би яг баг зэрэг ойлгохгүй. 너무 사랑하니까 Хайртай охин маань 그 болох. 말이 들려지더라고요. Түүний өө гэх зүйл юу хэлэх гээд байгаа нь сонсогдож байна гэсэн. 심지어 인간도 이런데 Бидний гэр бүл бид нэр ингэж ханддаг байхад 우리 하나님은 여러분의 신음을 못 들을까요? Бурхан таны зүрхийг сонсохгүй гэж. 여러분의 고통 가운데 하는 신음을 못 들으실까요? Та зовлонгийн нүнд шаналж байгаа таны шаналлыг сонсохгүй. 이해하지 못하실까요? Бурхан таныг ойлгохгүй байна. 아니요, 우리 하나님은 임마누엘 하나님이시라니까요. Бурхан бол Иммануэль бурхан. 누구보다도 여러분의 고통을 잘 아실 거예요. Хинээс ч илүү таны шаналлыг, таны зовлонг бас сайн. 이 땅에서 살아가는 거 어렵다는 거 알 거예요. Энэ дэлхийд амьдрах хүн бэрхшээлтэй гэдэг юм. 그래서 여러분의 손을 들어 하나님을 찾으시면 Та чанга дугаар бурхныг 우리 하나님 만나주실 거라는 거예요. бидний бурхан тантай гарцаагүй байл. 신음소리라고 내세요. Та бүр болохгүй бурхны өмнө одоо өчөөгөн төдий дуу гаргаарай. 하나님 안 믿어주세요. Бурхан итгээгдэхгүй байна тань. 남들이 기도하는데 나만 은혜 못 받는 것 같아요. Бус хүмүүс залбираад нэвэгдээд ах би ганцаараа үлчээд байгаа юм шиг 내 байна. 안에 답답함이 있어 기도가 안 나오세요. Миний дотор давчдгын ирэхэд залбирал гарахгүй байна. 오늘 이 밤에 신음해 보세요. Өнөөдөр энэ шөнө та гинаш чамаагүй бурхны өмнө дуу гаргаа. 간절한 마음으로 신음해 보세요. Чи сэтгэлээ шингэн бурхны өмнө дуу 우리 гаргаа. 하나님 만나주실 겁니다. Бурхан тантай уулзах. 우리 하나님 만나서 위로해 주실 겁니다. Бурхан таныг тайлбарлах. 그게 우리 하나님이십니다. Энэ бол бидний бурхан. 그 하나님을 생각하시며 Тэр бурхныг эргцүүлэн
우리 다 같이 일어나서 이 찬양 부르며 함께 기도하며 나갑시다. Босон энэ магтаалыг өргөөд залбирсаар болцгоё. Хамтдаа дуудцгаая.